Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Монгол бүх нэвтрүүлгийн 2 дахь дугаар үзэгчид та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бид 2010-аас 2024 оны цагаан сарын барилдааны онцлог мөчүүд мөн төрөв бүхийн тухай дэлгэрэнгүй хууч хөрж байгаа билээ. Монгол бүх нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч сайн сайхныг санхүүжүүлнэ Голомт банк. Энэ удаа бид 2013 оноос 2015 оны цагаан сарын барилдааны онцлог үйл явдлууд төрөв бүхийн талаар ярилцахаар студид цугларсан байна. 2 дахь дугаарын зочдыг та бүхэндээ танилцуулъя. Монгол үндэсний үхийн улсын тайлбарлагч бүх судлаач Наранбаатар хүрэлцэн ирсэн байна. Монгол үндэсний үхийн улсын тайлбарлагч Хүрлбаатар, за Дэвжээ цэгийн мэн бүхийн статистик мэдээллийг харгадаг үүсгэн байгуулагч Батчир хүрэлцэн ирсэн байна. За спортын сэтгүүлч Бархас, за бүх сонирхогч Ханд Сүрэн, за бүх сонирхогч Болбаатар нар студид ирсэн байна. За та бүхэн тархан тавтай өвлжж гин үү? Тэ сар шинийн мэдчилгээг та бүхэнд хүргье. За ингээд юуны өмнө бас Ханд Сүрэн танаас эхлэе. Цагаан сарын таны хувьд мартагдашгүй сайхан цагаан сарынхаа талаар тэ бага насны цагаан сарынхаа дурсамжаас эхэлвэл. За ерөөхдөө цагаан сарын өдрүүд бол нэмэгдэн хүмүүсүүд дандаа гэр орныхаа ажлыг хийгээд за энэ сайхан уламжлуулсан Монгол барилдаанаа ер нь их шүүгээс нахуулж ер нь барилдаанаа илүү шимтэн сууж үздэг. Тэгээд манай гэр бүл ер нь бол аав ах ер нь гэр бүлээрээ сууж үздэг. За Батчирын хувьд үндэсний хүүхэд хэдэн оноос ерөнхийдөө энэ Дэвжээ цэгийн мэнийг байгуулж тэ ер нь бол энэ үндэсний хүүхэд хувь нэмрээ оруулж гисэн бай. За нийт телевиз үзэгчтэй сар шинийн мэнд төвшүүлье. Миний хувьд бол 2017 оноос хойш гэдэг чи ингээ 9 дэх жилдээ Монгол бүхийнхэн яг хүрээлэлд ороод өөрийнхөө хувь нэмрийг оруулаад явж байна. За Хүрлбаатарын хувьд ер нь хэдэн оноос ер нь цагаан сарын барилдааныг тайлбарлав? Тэг хэд дэх жилдээ тайлбарлаж байна? Энэ тайлбарлах хугацаанд танд хамгийн сайхан байсан сар шинийн барилдаан, тодхон үлдсэн сар шинийн барилдаан хэдэн оны цагаан сарын барилдаан байдаг вэ? За би 2008 оноос хойш. Ер нь цагаан сарын барилдааныг завсаргүй. Бас нэлээд телевиз дээр суусан. Наранбаатарын хувьд энэ 13-аас 15 онуудын ер нь гол онцлог бүх ер нь тэр жилүүдэд ер нь хэн байсан бэ? Мэдээж тэгээ Санжаадан аварга эхний ээлжинд яригдах байлгүй тийм ээ. Эрхэн баяр аварга, Мөнхөд аварга энэ гурван аварга харагч агаар энэ нийтлэл яригдах бах та тийм ээ. Зүрүүлж ирсэн. Содонд орж энэ нийтлэл нь топ төвшөнд байсан. Ер нь бүгдээр бол улсын баяр наадмын төрөв бүхэнд авраа. Хүмүүс байсан да тэр хэвтэл. Тэглэх байх уу. За Болбаатарын хувьд ер нь хэдэн оноос ер нь үндэсний үхийг үзэж эхлэв. Үндэсний үхийг дуртай байх тийм ээ. Үндэсний үхийг өөрөө чинь татах ер нь юунд болж энэ бүхийг ер нь сонирхож хэдэн оноос хойш ер нь цагаан сарын барилдаан гэдгийг ер нь үзэж эхэлсэн бай. Ер нь бол хүүхэд байхасаа л тэгэл араадуу сонсоол. Би чинь өөрөө Хинтээ аймгийн хүн. Тэгээ манай нэг Батэрдэн аврах чинь цагаан сарын барилдаанд 10 төрүүлж гисэн тэгээд. Бага байхасаа л тэгэл Батэрдэн гэдэг хүнийг чинь сонсоод. Тэгжил дурлж яйл анх. За ингээ бид 2013 оны сар шинийн барилдааныг онцолж ярихад бэлэн болсон байна. За 2013 оны сар шинийн барилдаанд Улс аймгийн алдар цолтой 256 бүх хүч эзэн барилдсан. За тус барилдаанд Сэлэнгэ аймгийн Мандалсан Бария дэх Монгол улсын аварга, Гонааживын Эрхэн баяр аварга төрүүлсэн. За үзүүрт бол Улс аймгийн Барам төрүүлсэн Бария дэх Монгол улсын аварга, Сүхбаатарын Мөнхөд аварга, за мөн Монгол улсын Арслан Доржилмын ган уяг Монгол улсын зам Баатар хүүгийн бүрүү сайхан улсын начин цолтой шалгарч үлдэж байсан түүхтэй. 2013 оны цагаан сарын барилдаанд ер нь тэр жил Хүрлбаатарын хувьд ер нь хэнийг ер нь таамаглаж байсан бэ? Түрүү жил Мөнхөд аварга төрүүлсэн байсан тэгээд. Бас ер нь Мөнхөд аваргыг л бас нэлээд дээгүүр барилд нь ер нь төрүүлэх болов гэж бас харж байсан. Тэгээд мэдээж Санжаадан зам бас их сайн заалдангийн барилдаан сайн байсан тэгээд. Тэр жил тэр хоёрыг л ер нь онцолж харж байсан. За Болбаатарын хувьд тэр жил хэнийг төрүүлнэ гэж таамаглаж байсан бэ? Эргээд ингээд дурсахад. Миний хувьд бас адилхан. Ер нь бол нөгөө
одоо улсын чанартай тийм том наадамд сайн барилж байгаа хөгжүүд ер нь цагаан сарын барилдаанд ер нь төлхөө их оролцож тэр жилийнхаа нэг өнгийг шинжих гэж орж ирдэг. Тийм болохоор ер нь бол би Санжаа Дамбыг харж байсан. Тэгээ Мөнхөд даваргыг ер нь бас харж байсан. Тэгээд Эрхэн баярыг бол ер нь бол хасахын аргагүй л Эрхэн баяр аврахыг гэл. Атчрын үед одоо хэний таамаглаж байсан тэр жилүүд. За тухайн барилдаанд бол 70 улсын цолтой хүн барилж байсан байлаа. Тэгээд тэндээс яг тухайн үеийн үг би яг сайн санахгүй байна л да. Ерөнхийдөө онцлог барилдаан гэвэл 3-ын даваанд Содомдор жарслан одоо Ямдан самбуу начин гамлаад харцаг байх та. Тэгээ ингээ нэг жоохон харих тал руугаа явж байгаа юм ахмаг настай хүний яг юм шийдсэн мэхэнд давхар ачуулж онж ирсэн юм байлаа. Тэгээд Санжаа Дамбаа авраг бол ерөнхийдөө 11 оноос хойшуул тэгэл ер нь ямар ч барилдаанд дандаа төрөө үзүрт үздэг байсан. Тэгсэн чинь тэр 13 оны одоо могой жилийн цагаан сарын барилдаан дээр болохоор 4-ийн даваанд энэ Батмөх зааныг начин байхад нь одоо таарад. Тэгээд ингэсэн байлээ. Уул нь эхлээд нэг давсан байл. Тэгээ гисэн чинь нөгөө хөлийн цэцнэр болохоор яасан гэхээр хөл дээр нэг чигч давсан гээд дахин барилдуулах гэсэн чинь өөрөө одоо дахиж барилдуул одоо би барилдахгүй гээд тэгээ барилдлагуугаар ерөнхийдөө илгүүсээ талиогдсон байл. За ингээд одоо нэгийн даваанд бол Монгол улсын 2013 оны цагаан сарын барилдаанд бол Эрхэн баяр аврагын хувьд бол аймгийн начин Эрдэнэбаатартай онолт гарч тавж байсан юм байна. За тэгээд одоо улсын аймгийн солтой бүхчүүдийн барилдаан бол бас олноороо цугласан. Тэгээд цагаан сарын барилдаан ер нь одоо яг хүмүүсийг хамгийн их татдаг зүйл нь ер нь юундээ байдаг юм бол Наранбаатар. Цагаан сарын барилдаан тэгэл дөрөвний хайрдаг нөгөө жилийн өнгө төрөх гэдэгтэй байгаа. Тэгээ том солтой бүхчүүд дээшээ сайн барилддаг. Улсын баяр наадамтайгаа дүүх хэмжээний сайн барилдаа. Ер нь тэгээд жилийнхээ өнгөж бүхийнхээ өнгөж төр улсын өнгө бүх юмыг л цагаан сарын барилдаанаас хардаг болохоор бүгдээрээ л сайхан үзхийг боддог бах та. За Монгол улсын Арслан Эрхэн баярын хувьд 2-ын даваанд Өрөнгө аймгийн 900 улсын барьяатай аймгийн начин оргодлын үн төмөн дэмбэрэлтэй онолт харж ирсэн юм байна. За 3-ын даваанд бол одоо улсын авраг Мөнхбат Сэлэнгэ аймгийн харьяат одоогийн улсын начин Баярбаатарыг амлаж байсан байна. За улсын Арслан Гаан хоёрыг Хинтээ аймгийн Арслан Гүрзүлийн ганц хойжийг амлаж байсан байна. За улсын Арслан Мөнхбаатар Архангай аймгийн зам Баян мөнхийг за Аригчаагард Энхбаатарт амлаж аваад унж исэн юм байна тий. Сонин барилдаан байна шүү. Сонин барилдаан байна. Ганбаатар гэрд Завхны Пэрлэн Батмөнхийг бас амлаж аваад өвдөг широдож исэн юм байна. За тэгээд одоо доошоо заанууд ус амавсан Санжаа Дамбаа авраг Улсын одоогийн улсын начин энх хоёрыг амлаж авч байсан байна тий. 15 оны улсын наадмын 6-гийн даваанд амлаж авч барилдаж исэн энэ хоёрын тухайд. За тэгээд 3-ын давааны төгсгөлийн одоо ам авалтыг хэдүүлээ харъя. За Пөрөв даваг Арслангийн хувьд бол 5 бөхөөс баасан хүүг амлаж байсан байна тий. Тэгээд Пөрөв сайхан Баян хонгорын одоогийн улсын начин Эрдэнэ хүүг амлаад Лаа очир одоогийн Дархан авраг Батсуур нар тунж байсан байна. За 2013 оны одоо 3-ын даваан дээр Пөрөв даваг начин золтой баасан хүү аймгийн арслан золтой амлаж аваад барилдсан барилдааныг та бүхэндээ харъя. Нэг шахат татаад авирчдаг үлээ яадаг үлээ эндээс чинь баасан хүү. Улсад бас нэг барилдсан бүх юм ярьж байна. Тий. За улсын начин Пөрөв даваг аймгийн арслан баасан хүү шахаад мөчгсөн гэнгүүцээ. Бараа авирцсан. Тий, хавираад давж исэн юм байна баасан хүү аймгийн арслан золтой. Энэ жилдээ бас баасан хүү улсын начин золонд өрсөн тий. Батсуур авраг баасан хүү гэж одоо улс нутгийн 2 одоо мундаг цолтон энэ цагаан сараар ингээ 3 давж исэн байна. За ингээ 4-ийн давааны онолтыг та бүхэндээ харуулъя. За 13 оны одоо цагаан сарын барилдааны 4-ийн нураан дээр бол нэлээд олон аймгийн золтнууд авж исэн юм байна тий. Ер нь бол энэ 4 онолтыг харахад бол Батсуур авраг өмнөх юунуудаар гарч ирээд байсан. Жаргал хоёр гарч ирж байсан. Оюун бол тэгээд дараа үеийн бас бол заанаас дэс золтой өгчүүл 4 онолтын хамгийн дээдлэлээр гарч ирд юм шиг байна дөө. Батсуур авраг, Мөнхбат авраг, оюун бол тэгэл дандаа улсын баяр наадмын түрүү өгчүүд гэсэн үг шүү дээ. Ер нь одоо улсын авраг Мөнхбат оюун болт хоёр одоо 3 дээр барилдсан байна шүү дээ тий. Оюун болт чи энэ жил тий 4 дээр барилдсан. Энэ жил чи оюун болтын хувьд Харцаг болж байгаа. харцаг золд хүрчсэн тий. Ер нь нутгаас харж ирсэн үү ер нь бол оюун болтын юм. Ер нь бол харлгүй яах вэ? 20 настай
барилдааны дэмжижсэн үү? Дэмжижсэн. Ер нь одоо ч гэсэн дэмжижлээ бодог байлтай. За Батэрдэн гараад Түрүү сайхан хоёр ч бас нэг одоо энэ сошиал дээр бас бичлэг нь яваад идэг шүү дээ, тий. Араас нь илдээд тэгээд давж ирсэн. Энэ барилдаа нэг хизүүлээ үзье. Энэ чинь тогны наам нэг илдэж байгаад нэг тогны наа тий ингээд нэг дэвдгийн тий Батэрдэн гараад. Өөртөө тэр. А ингээ хонгодоод явангууд нэг эргэж ард нь гараад бас мундаг хамгаалсан байгаа шүү тий. Тэгээ араас нь илдээд. Сайхан бүр айхтар сухтаас. Өөр зохтахад. Тэгээ хашлаг тулаад нэг дутууган ч юм уу дистрикт тэнэгтэй тэндээ. Тэр барилдаа юм байна. За тэгээд одоо дахиж барилдуулсан юм аа энэ барилдаа чинь тий. Хоёр гарын шууд тэр бүртээ хатгцсан үед бол тэгээд шүрөвтж байгаа юм шиг татаад. Энэ дэр хашч мордоод авч ирсэн байна шүү дээ. Батэрдэн гаридын үед бол өнгөрсөн зун нь одоо 11 ондоос гарид цол хүрдсэн байсан юм байна тий. 13 онд ч улсын наадмаар бол яг жондоогоор даавд өвдөг широтсон санагдаад байна. За улсын авраг мөнхөд оюун болд нарын барилдааны хэдүүлээ үзье. Мөнхөд авраг нэг хүндрөөд давчдаг болов оюун болд тэр юм болоо да. 4 онолтон таарад. Тийм байна. Яг урдуур тий хөндлөжүүлээд татцсан байна. Хөл 50 л ерөөсөө урдуур татцсан байна тий. Мөнхөд авраг энэ жил одоо 100 он улсын баяр нааданд яг 4-ийн давнд бүрэн төгсдөөгээ тий таарч барилдсан байдаг шүү дээ тий. Тэгээл энэ 100-аас мундаг барилдсан шүү дээ. Төрийн нааданд 7-д авч шүгэн дээр төлсөн мөнхөд авраг тийм ээ. Цагаан сарын барилдааны төрөв өх одоо Эрхэн баяр авраг маань одоо Арслан цолтой Аранга аймгийн Тариац юм хараад өг одоогийн улсын начин Найдангийн Адийн хоттой бас оноолт харж өрөлдөж байсан юм байна. Улсын Арслан Эрхэн баяр. За Эрхэн баяр Арслангийн хөвдөлөр Бэрта за сэнжигнээ тэр хүнд нэг донгойлоо дотоод мэхэнгөө зайлээ. Бараг л 2 сэнжигнээс урагш нь гууд татцсан юм шиг тий. За тэр жил одоо Санжаадан бавраг Батмөгцэн 2-оос 4-ийн даванд оноолт харсан бас нилээ. Үзэгчдийг бас шуугуулсан юм барилдаан болсон байдаг шүү дээ тий. Юу бас нэг одоо камерын шүүлтийн юм бас байгаагүйтэй ч холбоотой юм уу да. Одоогийн бодоход бол тий. Одоо бол яг камераар шүүж харж байгаа л энэ үний хөл төр гисгсэн гүшээг бол маргааны шийдэл ийм л болчихвол барилдаан байсан баг. Тэгээд барилдаан дээр бол Санжаа авраг нийлүүрхэл тавсан. Тэгээд хөл төр гисгсэн байна барилдааны дахин ерхий цэцэр мегморгоо суучсан болсон да. Тавилагч мегмор суугаад тэгээд Санжаа дамаа авраг бол дахиж барилдахгүй. Би одоо нэг нь барилдаа тавсан хүн гээд тэгээд шийдвэр гараад дахиж барилдааг өгдөг юмсан бол тэгээд ер нь тэгээд тэр нэгч байсан юм уу 100 улсын баяр наадамд бас айхтар унсан шүү. Тэгсэн. Тэгээд ер нь нэг хаяхгүй байгаа хүнийг бас тэр хайчих ч бас дараа нь бас давах гэдэг талтай болчдөг энэ төр гэж ярьдаг. Тэгээд барилдаан бол тиймэрхүү. Тэгэл анх тэр үед ч одоо камерын шүүлт юм чи одоо эсэргүүцээд янз янзаар яриад л одоо мундаг эрдэмтэн улсууд нь хүртэл байж болохгүй тухай бичээд маш урт том өгүүлэл нийтлэл гараад л нэрэж одоо үнэхээр болдгоо болоо гэж бодогдтол бичдэг гэдэг үстэй. Ингээ яагаад ч болохгүй гэл. Одоогийн нөхцөл байдал бол ерөнхий зэчин бичлэгээ боцоож ухрааж харж байгаа л тимийн процесс болсон байна гэж Санжаа дамаа аврагт харууллаа тий. Шууд явж шүү дээ. Тэр үуч одоо зүгээр ерөнхий зэчин ингээ сууж л байхаас дэлгэц мэлгэц юм юу ч байхгүй юм харах барах юм байхгүй. Тэгээд зарим барилдаан дээр бол нэг нөгөөлөд бас таамагаар энэ шийдвэр гаргадаг байсан шүү дээ. Одоо юу болж байгаа юм. Зэрэг олон барилдаа. Зүйл дахиучдаг энэ тий. Нилээ маргаан одоо 13 оны барилдааныг би сэргээж харахад бол нилээ маргаан гардаг байсан мэл. Яг тийм. Тэгээ орон ерөөсөө сошиалэр бөө хэрүүл болдог гэсэн. Фэйсбүүкийн бүх группээр хэрүүл болно. За хандсрангийн үед ер нь одоо яг энэ цаг үмчид одоо ингээд бүхийг шимтэн үдчихэж байгаа хүний үед те ямар бүхийг ер нь дэмждэг вэ? За би өөрөө ер нь үр ангаа хүн байхгүй юу? За ер нь нутгийнхаа бүхчүүд бол маш сайн дэмжинэ. За Монгол улсын харьцагаас хэдэн содном. За бас Монгол улсын начин Батмагнаа. За түрүүн дурдсан шүү дээ те аймгийн харьцаг Үүдэн ах тэргээ дэмждэг байхгүй юу? За ер нь бол Батмагнаа Үүдэн ах хоёр бол ер нь чөлөө үндэсний бүхөөс нь илүүтэйгээр чөлөөтийг нь бас очиж дэмжиж үздэг. Ер нь бол улсын аварга чөлөөтэй улсын аваргыг байнга жил болгон очиж үздэг. Тэгээ энэ хоёр маань сүүлийн жилүүд ер нь бол үндэсний бүх руугаа илүү бэлтгэлж илүү шамдаж орж байгаа учраас сүүлийн 22 оноос хойш үндэсний бүх руу илүү сонирхож орж ирж байгаа. Дагаж орсон юм байна шүү дээ тэр ер нь дагаж орж ирсэн. Тийм байна тийм. За ингээд 2013 оны цагаан сарын барилдааны 5-ын давны ам амсан байдлыг үзье. За мөнхөд тавраг нэрэл чин зэрэг нэг чинь 2 жил дараалаад авцсан юм байна тий 5-ын даваа. Энэ өмсдөг жил байна. За Гаавыг Арслан Батмөгцэн аныг авсан. 6-гийн даваа Гончиг Домбыг аваад энэ хоёр бүхийг хоёулангийн давсан ч гэсэн энэ хоёр бүхэн зунаа их сайн барилдсан байдаг тийм ээ. Заан гард хоёр болсон тий заан гард хоёр болсон байдаг тэр зундаа. За Мөнхбаатар Арслан Бүрүүжүү Арцыг авсан 2000 одоо 9 онд тологийн даванд ч тий.
энэ хоёр таарч хүрэлцсэн. Эрхэм баяр аварга од хоёрыг аваад за ад жаргал арсан Соронзон болд зааныг амлж яв Соронзон болд заанд авсан байна. За бүрэн төгс Арслангийн хувьд Баасан дэр заана. Ер нь доогуур одоо улсын цолтой нэг ч аймгийн цолтой хөх дөрөв даваагүй юм байна. Энэ 13 онд. Тийм ээ 16 улсын цолтой хөх. Тий 16 улсын цолтой хөх улсын начингаас дээш үлдсэн юм байна. Энэ хамгийн бага цолтой начин баг од 2 начин байсан уу? Тийм байна 11 оны начин байна. Тий 11 оны начин. За Батүнх яг Бүрэн сайхан байна тий 12 оны начин. За ингээд 5-ын давааны барилдааны хэдүүлээ үзье. Эрхэм баяр аварга одоо улсын начин од 2-ыг амлж авч барилдсан. Баруун хавраал авч авчаад байсан шүү ер нь. Одоо ер занч тэр шазгаар үзэн л дээ синжиг авчаад тэгээ тойроод хинтэж барилддаг болсон ер нь. Энэ жилд одоо ер нь начин чинь улсын нааданд 4 авсан шүү дээ. Энэ хот начинтай 5-ын даваанд тунаад тэгэлөө. Энэ хот начин 3 бүхээс авсан. 3 бүхээс авсан юм тий. Онцгой бүрүүсээ 5-ын даваанд тунсан баг энэ жилд. За эрхэм баяр аварга ингээд 5 даваад цагаан сарын барилдаан шүүгийн 8-д үлдэж байсан байна. За ингээд одоо хэдүүлээ 6-гийн давааны ам авсан байдлыг үзье. За Мөнхбат тавраг Соронзон болд зааныг аваад за Гаан хойг арслан гончиг дамбыг авсан тийм ээ. 2 том золтныг авсан байна. Тэгээд Мөнхбат арслан Пөрүү сайхныг амлж аваад за тэгээд 2 арслан томж өрөлдөжсэн байна. Эрхэм баяр аварга бүрэн төгс аваргууд чинь дахимдаа төөгтөн зөрүүлээд хавирчдаг үлээ тий. Тэг бас баруун хавирчдаг хаа. Тий баруун хавираад. Баруун хавирдаг гэсэн. Яг давсан байдаг. За Батчрын хувьд ер нь энэ жил ер нь хин энийг амлаж хин энийгээр нь тунаах гэсэн юм бодолтой байсан байна. Зөвхөн Тунсан 2 Арслангийн хувьд бол одоо эрхэм баяр одоо авраг болсон те. Хоёулаа авраг болсон. Яг түрүү жил нэг 12 оны улсын наадмаар шүүгийн дөрөвт бас тунжсэн юм бэл. Тэгээ бүрэн төгс аймгийн Арслан багта таарч тэгээд аваад тэр чигээрээ төрүүлжсэн юм байлээ. За энэ нөхөө одоо барилдааны бичлэгийг үзье. Хавирда. За үнэхээр л одоо бэртэй байгаа байна. Сэдэнгэмигийн мандал сумын ариат шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын сүлд спортын орон Европын бүх улсын арслан эрхэм баяр. Улсын арслан бүрэн төгсөөр 6 давлаа. За бүрэн төгс арслан бол элэгсний барьцаас өөрөө хонгодоо төгөөсөн тэндээс нь өндийхт нь одоо тусгуулж хавираад мэхэн гүйцээлээ. Хүлээхэн одоо барилдааны сайхан задлаад ирвэл те тайлбарлагчны үед. Дахиндаа тавруулах. Дахиндаа тэр нэлээд доогуур л доогуур тавьсан өндөр том их тонгоо тэгээд хөндийн төвөөр алдсан юм байна. Даврагч ирнийх бас сайхан мэдэрч хойшоо сайн алхсан юм байна. Тэгээ жоохон өндийсэн. Өндийгүүд хавирч. Сайн нөгөө аваргын хавирчийн бол нөгөө төрүүлдэг жилээ үзүүр түрүүнд гончиг дамгаар яг ингэсэн шүү дээ тий. За ерөнхийдөө эрхэм баяр аваргын ер нь барилдааны даваа талыг та ер нь юу гэж харах вэ? За ер нь бол одоо хий зай их баг гаргадаг. Тэгээ өөрөө ер нь их бяртай, суур сайтай. Тий. Тэгээд ер нь бол нэг баргийн юмд бас хөдлөөд байдгүй. Тэгээд бяртай хүн ч өөрөө бас яг бяран дээрээ өөрөө их мэдрэмж тэгээд өөрөө нөгөө өндөр цолонд хүрсэн хүн ч ер нь цол дагаад байр гэдэг тий. Одоо Арслан болоод ер нь аваргын барилдаан бол ер нь шал өөр болсон шүү дээ. Тэгээд ялдаж явахгүй бол одоо нөгөө цолондоо хурж барилдана гэдэг чинь бас их сайхан. Тэгээд тэрэн дээрээ өндөр цолонд хүрсэн тэгээд энэ бэлтгэлээч гэсийг одоо тэр төвшөнд хурж хийж байгаа учраас одоо бас залуучууд бол ер нь одоо цол авж байгаа одоо барилдаж байгаа залуучууд бас яг ийм барилдаануудыг тэг ийм хүмүүсийн одоо энэ замналыг бас сайн харж үзэх л одоо хэрэгтэй л харагддаг л да. Тэгж ийж одоо юу гэдэг нэг одоо ямар нэгэн ганцхан одоо бүх гэлтгүү нэг тамирчин нэг тэмцээнд төрүүлэл авраг болчихвол хайчдаг биш яг ахаад яг тэр хэмжээний бэлтгэлийг л одоо хүмүүс ч ард түмэн ч бас тэрийг хардаг, шаарддаг тэр хэмжээнд очиж бэлтгэл хийнэ гэдэг чинь одоо тухайн хүний тамирчин хүний л бас нэг хамгийн том чанар байхгүй. Тэгэхээр энэ эрхэм аваргын энэ одоо амжилтанд хүрснийг бол бас ер нь авраг цолтой энэ одоо баг цалноос өндөр цолонд төрж байгаа хүмүүсийн барилдааныг л одоо манай ирээдүйд энэ барилдаж байгаа, эд гарч ирж байгаа залуучууд бол бас их сайн харж уламл их хөдөлмөрлөх л хэрэгтэй. Ер нь хөдөлмөрөөр одоо үнийг амжилтанд хүргэдэг. За ингээд одоо 7-гийн давааны ам авалтыг бүгдээрээ харъя. Мөнхбат тавраг Гаан хойг арслан аваад за эрхэм баяр арслан Пөрүү сайхан начингууд
тунсан байна энэ жил. Пүрэв сайхан зан ер нь одоо анх удаага шүүгийн дөрөвт үлдсэн. Үүнээс ч хойш 2 ч үзүүрлжлээ, тийм ээ. Энэ цагаан сарын барилдаанд бол аймгийн орсон цолтоос 5-ын даваанд бас гарч ирсэн гэдэг мундаг өндөр амжилтуудыг гаргаж барилдсан бүх юм. За 7-гийн даваанд одоо Эрхэн баяр аваргыг одоо тунааж үлдээсэн, Пүрэв сайхан начинтай тунааж үлдээсэн байж та мөнхөд аварга. За яагаад энэ гаан хоёрын арстан ер нь тухайн жилээр амлаж авах болсон бэ? Энэ талаар бас дэлгэрэнгүй ярил тийм ээ. За ер нь тэгээд мэдээж одоо бас Пүрэв сайхан зам бол одоо бас гарч ирж байгаа хэлбэртэй бас сайн барилдаж байгаа тий. Тэгээд Эрхэн баяр аварга бол одоо угаасаа сайн байсан хүн. Тэгээд ер нь бол ган уй гарслан одоо насны хувьд ч тэр ер нь тэгэл бас нэг одоо Үе солигдох. тий үе солигдсон. Тэгээд дээр нь одоо бас нэг барилдаад бас нэг арай илүү дутуу бас нэг айхтар хөдөлгөөн хийгээд байхааргүй тий. Аврагч ус өөрөө их сайхан цацаа салгаатай их зоримог ер нь их зоригтой барилддаг юм шүү дээ. Тэгээд ер нь тэр талаасаа л одоо тэр ам авна гэдэг чинь өөрөө бас их Том ухаан. том одоо зүйл юм шиг байгаа маа зарим ингээл хүчүүдээ ам авалт бол бас одоо тэрийг авчаасаа ч гэж одоо боддог үе байж лээ тэгэл та. За ингээд одоо 7-гийн даваан тунсан улсын аварга Эрхэн баяр арсан цолтой улсын зам Пүрэв сайхан улсын начин цолтой тунаж үргэлжсэн барилдааныг үзье. Үсний барьцтай болсон. За Пүрэв сайхан начингийн бол ер нь бэлтгэл бол ер нь тун сайн байгаа байна. Арслантай бол ер нь тун одоо тэн зүүхэн барилдаж байна. Зүүн гар цугтаад авсан. Пүрэв сайхан одоо начин цолтой яг шүрэгдэж ер нь өөрийгөө заан гэдгийг харуулж байна гэсэн үг шүү дээ. Тэг шүү дээ. Тэгээ заан гэдэг нь 12 одоо оны шинэхэн начин л одоо цагаан сард шүүгийн дөрөвт гарч ирнэ гэдэг бол өндөр амжилтчүүд тийм ээ. бас хавирах хаа тийм ээ. Бараа хавирсан дээрх. Тэгээ одоо заан гэдэг нь заана баталж харууллаа л та Пүрэв сайхан маань одоо аргагүй заан хүн гэдэг. Цагаан сараа их шүгдүүлтэн гэдэг начин хүний хувьд бол зааны иргэн дээр ирсэн байна л гэсэн. Ер нь энэ цагаан сарын барилдааны төрөө хүчүүдийг харахад ер нь их хөнгөн төрүүлж ирсэн байна тий. Хөл гарын үзүүрээр л одоо Санжаадан аваргын тэр 10 он төрүүлсэн барилдаан, Хангай аваргын одоо 17 онд бас төрүүлсэн барилдаан бас нэвтрүүлгээр дараачийн дугаартаас гарах байх. Ингээ харахад бол ер нь дандаа л ер нь гар хөлийн үзүүрээр төрөө өгөх гэж өөр байдаг гэж бас үний юм а тийм ээ. Тийм баг. Энэ хоёрын барилдаан золгоон төрсөн бол үр дүн өөр хасан болов. Энэ жилдээ тогтооход ер нь Эрхэн аварга бол ер нь сүүлийн 10 жилд одоо энэ жил улсад энэ хүн төрүүлэх байхаа гэж бодоход би л зүгээр энэ хүн төдөө үе магадaltaй энэ хүн төдөө үе магадaltaй гэж тооцоход бол одоо хамгийн өндөр нь Эрхэн аварга байсан шүү. тийм байсан баг. 2013 онд цагаан сараас тийм байсан, улсын байр наадамч тийм байсан. Цагаан сараа төрүүлээ улс төрүүлсэн сүүлийн бүх шүү дээ. Тэгэл үгүй яах вэ? За ингээд одоо үзүр төрөөнийхэн барилдааны бүгдээрээ үзье. Аварга мөнх хоттой үзүр төрөнд шалгарч үлдсэн. Мөнхөт аварга бол одоо урд жил нь цагаан сарын барилдаанд дөрвөлсөн тийм ээ. 11 онд улсын баяр наадамд тий. Улсын баяр наадамд бас дөрвөлдсөн. Цагаан сард нь дөрвөлдсөн. Ингээд 13 оны цагаан сарын барилдаанд одоо үзүр төрөнд бас шалгарч үлдсэн гэдэг. Хоёр дахь удаагаан төрүүлвэл ер нь тэгэл одоо бүр одоо шилдэг аварга арслангуудын л одоо жагсаалтанд очиж шүү дээ тийм ээ. За энэ хоёрын одоо барилдааныг одоо бүгдээрээ үзье. Удаад брэд авсан. За барилдаад нэг шагаад авсан. За мушиглаа. За мушига дутуудсан. Заараар. За Сэрэнгээний Монгол цонын ариат. Шүүхийн шийдвэргээс гэргийн газрын сүлд спортын хороо. Ноёд группийн бухад. За аварга Эрхэн баяр брэд авсан. энэ хоёрын тухайд бол энэ дараа одоо 16 онд л барилдсан баг тий. Дархан барьцаа авч тийм ээ. Зүүн шууд Энэ баруун сугдахыг л одоо үнэхээр өөрийнхөө хувьд дархан тэр хачмардыг зөрөөд ардна гараад. Тэгээд зөвлөлтөө хоёр талдаа ингээд сэлгэж өргөдөлт л та. Тэгээд аль талаар зам тэр тал дээр нь дараа гарчдаг. Тэгээд хэцүү. 11 онд бол аварга бол одоо маш жижигхэн тэр докторалтан дээр л гараачдаг тийм ээ. Энэ сугдаа дээшээ ингэж огшоож өргөж олж гаргаж ирдэг. Энэ гончиг дам гардаг бас яг 100 баг ингээд авцсан баг шүү. Улсын наадмаар үзүр дөрөв тийм ингэж яг энэ мэхээр энэ яг авсан. энэ мэхээр л Одоо могоо жил шүү дээ 13 он чинь бол энэ могоо жилд одоо 13 одоо энэ жил 25 он гэдэг 13 онд одоо могоо жилд бол Эрхэн баяр аварга төрүүлсэн байгаа. 2001 онд бас могоо жилд Сүхбат аварга ус хоёуланд нь бас төрүүлсэн байдаг юм байл. За 1989 онд
Батэрдэн авар бас могой жилд бас соёлонд төрүүлсэн байдаг. За тий 1977 онд бас Баян-Мөнх авар бас төрүүлсэн байдаг юм байлээ. Тэгээ 1965 онд бол Сосроор маслан төрүүлсэн байдаг хаа 65 он тий. Ер нь ингээд цагаан сарын барилдаанд одоо өмнө 5 удаагийн тохиолдол байхад дөрөвт нь могой жилийн цагаан сарын барилдааны төрөвх нь наадамдаа төрүүлсэн байдаг юм билээ. Тийм бас их содон бас тохиолдол жилийн цагаан сар төрүүлсэн наадмаар бол ер нь наадам маш өндөр болчиход байгаас. Ер нь цагаан сар төрүүлсэн бүх наадам төрүүлсэн тохиолдол хамгийн сүүл Эрхэн баяр аваргал 12 жил байгаа юм байна тий. Болсон байх шүү дээ тийм ээ. Жилээс давтагдах магадлалтай тийм. За ингээд бид бүхэн 2013 оны могой жилийн барилдааныг ярилцлаа. Нэвтрүүлгийн хамтрагчаар High Speed интернетийн хувьсэл хамтран ажиллаж байна. Хэсэг хугацаанд завсарлаад 2014 оны цагаан сарын барилдаанаар иргэн уулзъя. Нэвтрүүлэгтээ иргэн давтаа мөрөл үзэгчтэй. Одоо та бүхэнд 2014 оны модон морин жилийн сарчны баяр төрүүлсэн барилдааныг онцлон хүргэхээр студид иргэн уулзсан байна. За ингээ 2014 оны цагаан сарын барилдаанд бол мөн уламжлал ёсоор Улс аймгийн алдар султаа 956 бүх барилдсан байдаг. За тус барилдаанд Аранга аймгийн Булгансан барьяа дэх Монгол улсын гарид Дамбийн аригчаа төрүүлсэн. За үзүүрт бол Ховд аймгийн Буянсан барьяа дэх Монгол улсын аварга Оргихийн хангаа аймгийн орсон золтой үзүүрлсэн. За их шүүгийн дөрөвт бол Монгол улсын гарид Батнасангийн Гончиг дамб. За Монгол улсын аварга Чимэд Иргэнзэнгийн Санжаа дамб улсын заан золтой шүүгийн дөрөвт шалгарч үлдэж байжээ. Ер нь цагаан сарын барилдаа наадам хоёрыг харахад цагаан сараар нэг 70 орчим улсын золтой өөх тийм ээ. 68-аас нэг 74 5-ийн хооронд. За сүүлийн жилүүдэд ч гэсэн тоо бол хадгалж байгаа. Улсын баяр наадмаар бол харин 88-аас 92-3-ын хооронд байсан. Сүүлийн 2 жилийн улсын наадамд 100 улсын золтой хөрөлдөх шиг боллоо тий. Тэгэхээр ер нь бол залуучуудын улсын цолтнуудын тоо бол улсын баяр наадмаар бол нэлээд ахиу. За тэгээд зун нь бас аймгийн арслангууд бас 100 гаргаж барилддаг болчлаа шүү. Тийм байна Тий, тий. цагаан сарын барилдаанд нэг 70 орчим бас баг аймгийн арслан бас барилдаад байгаа хаа. Тэгэхээр ер нь бол энэ оролцооны хувьд бол ихэнх одоо энэ бөхчүүдийг ингээ харахад бол аймгийн арслан улсын цолтонгууд л ер нь бүрдүүлээд ах шиг харагдаад байна шүү дээ. Ер нь бол бүхэн одоо цагаан сарын барилдаа наадмаар их таамаг дэвшүүлж таамаг яриач гэж хүмүүс их асууж байдаг. Энэ дээр яг нөгөө улсын баяр наадам маань сүүлийн 10 жил ч юм уу 20 жил ч юм уу ер нь дунджаар төдөө улсын цолтой бүх барилддаг юм байна гэдэг дээрээ үндэслээд 1-ийн давааны оноолт, 2-ийн давааны оноолт, 3-ийн давааны таамаг энэ төрөй хармаар биш санагддаг л да. Бас баримттайгаар тийм ээ. Тэрнээс дэше харж байгаад нэг энэ жил тэр тийм байгаа юм байгаа гэж хэлэхээс илүүтэй. За 2014 оны цагаан сарын барилдаанд бол та бүгдүүд 1-ийн давааны оноолтыг бас харуулж байна. За Өвөр Монголоос бас 2 бүх ирж барилдсан юм уу да тий? Тийм байна. Алтан шагаа хүрэл тулга гэсэн 2 хүн ирж барилж байсан байна. За одоогийн Монгол улсын чинь Чимэд ондан Сумын заан золтой, Ган аяг арслантай, за Ахны Өсгөөбаатар арслан бас Сумын заан золтой. Төв аймгийн харцаг аймгийн зам болсон тий. Буян аривчхан инхчэр үе гэж Сумын заан золтой. Энэ Сумын заан Баян-Мөнх гэдэг яг энэ үед одоо яг Сумын заануудад үнэхээр тулцсан Сумын заанууд байсан шүү дээ. 14 оны цагаан сар бол Чимэд онд Өсгөөбаатар Сумын зааных нь үзэл бүрэлдэхсэн байна шүү дээ. Нэгжсэн. Өв төмөнд рүү яриад өв төмөн их шөгтөлтэй Чимэд ондангийн хөлөг авч байгаа юм жисэн тэр барилдаа. За тэгэл одоо аригчаа гарид Анар заантай. Анар заан ч 13 онд аймгийн очин болсон шүү дээ. 14 онд цагаан сарын барилдаанд 1-ийн даваанд гараа. За тэгээд Дорнодын Шукрагийн 8 сайхан гэж Дорцсон буугарыг тавж байсан байна. За тэгээд доошлбол энэ ихтэй начингуудыг чансаалсан байна л да. Анар чинь бүр 12 оны начин тэгэхээр багтаж орж ийн гэдэг чинь аймгийн начингуудыг бас чансаалж оруулсан байна. Тийм ээ. Сүүлийн начингууд ороогүй шүү. Тийм байна. За ингээд Монгол улсын гарид Дамбийн аригчаа аймгийн начин Доржийн Анар нарын барилдааныг хүргье. Өчид өхин барилдааны 1-ийн даван улсын арслан аз жаргал Сумын заан инхчэр үеигтэй оноолтоо арсан Аранга аймгийн Булган Сумын харьяат хан уулдургийн цагдаагийн гэлц Макс группийн бүх улсын гарид аригчаа аймгийн начин Анараар нэг давлаа. Энэ дээр жоохон бэртэл авсан гэж ярьдгүй тий аригчаагаар тий. Өөрөө л гэж ярьсан байсан шүү. За Дамбийн аригчаагаар чинь энэ жил хэдэн настай байсан бэ?
6 юу? 76 Ташаатай тий баруун ташаанд тэгээд боломж өгсөнгүүл тэр чигтэн дайрсан байна да. За улсын гэр Дамбын Аригчаагийн хувьд бол 2-ын даваанд бол Өвөрхангай аймгийн Хар хөрөнсөн Мариат аймгийн харцаг 5 хүчиртэй оноолт харж өрөлдсөн байна. Аригчаагаар 38 настай энэ жил барилдсан гэхлээр одоо хамгийн ахмад наснда төрүүлсэн дотор бол энэ ихний 5 руу ер нь орох байхаа тий. Тийм баг. Муу авруул юм уу? Хамгийн ахмадтай. 42 настай юу? Төрүүлсэн баг. Төрүүлсэн. Тий. За 2014 онд 2-ын давааны одоо аймгийн арслангуудын оноолтыг бүгдээрээ харъя. Энэ дээр бол одоо нэг ус онцлох барилдаа байгаа. Тэр нь бол одоо аймгийн золтой ирнэ улсын аймгийн золтнуудын барилдаанд одоо онц сайн барилдж байсан аймгийн Хурц Арслан Мөнгөнбаатар аймгийн арслан Хангай нар 2-ын даваан дээр оноолт харж барилдж байсан байх юм. Тэгээд Хангайгийн хувьд тэр жил ирнэх онцгой байсан юм байна. 2-ын даваан дээр л одоо Мөнгөнбаатартай оноолт харж барилдж байсан юм биш үү тийм ээ? За тэр барилдааныг хэдүүлээ үзье. Яг тэр нэг жоохон Мөнгөнбаатараас нь жоохон дээшээ өндөрсөн юм уу да. Мордохгүй жоохон чэжээс өгсөн юм уу? Мушихгай юм байна. Тэрэн дээр дагаа мордсон юм шүү дээ, тий. Тэгээ итгэж чагаад бүр дээшээ өөрөө гараад ирсэн юм биш сонгонд жижүүлээд. Одоо л өөрийнх нь дордоонод хийдэг барилдаа байна да, тий. Хангаа. Тийм байна. Бас олбож өргөөл тавьчихад өгдөг. Ер нь бол одоо бас бэлтгэлийг бас ер нь сайн хийдэг. Гэхдээ манай үуч ер нь штангны бэлтгэл шийдэг хүн шүү дээ. Тэр дундаа энэ гар цээж маш сайн хийдэг. Ер нь бол хөлийн үндсэн суулт бол ер нь бараг л хийдэггүй шүү дээ. Аяа бас манай дээр ирж чинь ер нь дандаа л цээж гар хийж гад явдаг. Гар сайтай. Хүмүүс ер нь хөлийн ярьдаг бол ер нь 2 гарыг бас гахалтай гэж ярьдэн шүү. 2 гар бол үнэхээр одоо сайн. За энэ намра энэ зундаа ерөнхийдөө 13 онд аймгийн арслан болсон шүү дээ Хангай аваргын үе тий. Тэгээ 14 оныхоо 2-ын даваанд бас цагаан сар төрүүлж байсан Мөнгөнбаатарыг л өвдөг широтуулж байсан байна. За ингээ 3-ын давааны амыг бүгдээрээ харъя. 2014 оны цагаан сарын барилдаанд бол олон сайхан одоо авраг арслан гаридууд барилдсан. Гавын арслан санги сүрэг начинг амлж авсан байсан юм байна. За бүрэн төгс авраг улсын начин ган хоогийн начинг амлж аваад өвдөг широтож байсан юм байна. За санчир зан алтан шагааг амлж авч байсан байна. За Содном дөрж Баян хонгор аймгийн арслан Батамгаланг сүүл улсын навдан дөрвөд авсан аймгийн арсланг амлж авч байсан байна. Сугар жаргал оюуны ган тулгыг амлж аваа. Баасан хүү 3 бүхөөс Хангай аваргыг амлж аваад өвдөг широтож байсан байна те. Тэгээ од гэрэл хаачир 2. Од гэрлийн хувьд зунан наадмар 3 дээр тунаад өвлөн цагаан сараар бас дахиад 3 дээр тунсан юм биш үү? Лаачр 2 жил дараа өвлөн цагаан сараар 3 дээр тунсан байх тийм ээ. Тийм байна. Орохтой тунаад илүү. Тий. Лаачрын хувьд зунан улсын баяр наадмад бас улсын золонд хүрсэн шүү. За тэгэхээр л ер нь одоо цагаан сарын барилдааны 3-ын даваанд тоноод байгаа аймгийн арслангууд л ер нь л дараагийн цол ойрхон шүү гэдгийг л ер нь харуулад өгдөг байна шүү дээ тийм ээ. За Монгол улсын гэр Дамбын Аригчаа 3-ын даваанд Архангай аймгийн арслан Минд 2 арслан амлж авч барилдсан байна. За тус барилдааны нэвчлэгийг бүгдээрээ үзье. За тэр хүнд сэнжигний бэртнээс мушгад мэхэн гүйцэлсэн улсын гэр Аригчаа. Тэр нь бас ингээ хавирч хураа татчихдаг, шилдэ татчихдаг, өөрийнх нь дархан мөхөлтэй дунгуулдаг татдаг. Одоо ч одоо шанирын сайхан хийж штэ энэ мэхийн тийм ээ. За мөн одоо улсын харцаг Даваанбаатар аймгийн арслан Бадарчийг амлж аваад давж исэн юм байна. За тус барилдааны нэвчлэгийг үзье. Зүүн дээр нь сүжиж хонгодоод хонгодоо дэгээ ороогод иргэсэн байсан байна. Дэгийг нь мултлаад Бадарч гард чинь 12 онд аймгийн арслан болсон. Тэгээд энэ зууныхаа наадмаар их сайн барилдсан байдэн шүү дээ. Догсон хөлн дээр нүргэж гаргаж ирээд давж байсан байна. Таваа арцч өрөндөө цагаан сарын үеэр гараад ирдэг. Шинэ оны дараа гараад бас галтаа л даа тэгэл гарч ирэл божигнол бодоод бас. Хэсэг бас шуугурдаг байлаа шүү дээ. За ингээд 4-ийн давааны оноолтыг бүгдээрээ харъя. За мөнх тавраг жаргал 2. За эрхэн баяр бараг алтан шагаа. Ер нь аймгийн арслан ер нь цагаан сард нэг давхаж юм хэцүү болсон шүү дээ тий. Тэгээ нэгийн даваан дээр аймгийн арслан цолтойгоо таарна гэдэг бол маш хэцүү. За тэгээд Мөнхбаатар арслан Жагнаа дэржийн ганцрагтай ад жаргал арслантай Хангай аварга оноолт харж өрөлдөж байсан байна. За Аригчаагаар сумын жолоонтой. Тэр жил бас цол авсан тийм ээ сумын жолооны хувьд. Тийм байна. Гонжиг дан боёуны ган тулгатай, Баасан дэр зан од өрөлтэй.
За Санжаадан бамраг аймгийн хор цослон одоогийн улсын өчигдөрнөгчин Батчулуунтай оноолд арж исэн байна. За Цацавшир харцаг амар заяатай, Содномдөр санг сөрөнтэй, Даваабаатар Сэлэнгийн Чотхонгийн Баян мөнхтэй оноолд арж исэн юм байна. За 4-ийн даваан дээр бол Монгол улсын гар Дамбийн аригч аймгийн орсон Сумын чулууны барилдааныг үзье. Макс Рупин бүх улсын гард аригчаа дөрөв давлаа. Тоххоод хэмжчихсэн тий. Сүлбэж мордоод тулгуур дээр мордсон юм байна. За 14 оны одоо 4-ийн даваан дээрээс Батчрын хувьд харахад ер нь хэнийг ер нь онцолж ирнэ харж байсан бэ? 4-ийн даваанд Соронзон болцсон Пүрэв сайхан хоёрын барилдаан бас сонирхолтой барилдаан болсон болов уу гэж бодоод байна. Тэгээд ер нь үл яг ганцхан аймгийн цолтой дөрөв давж штэ. Тэгэхээр тэр оноолт бас ерөнхийдөө аз жаргал Арслангийн хувьд бол бас жоохон нас нэлээд явах тал руугаа болцсон үед нь яг ингээд одоо яг нэг Арслангууд нь бол ерөнхийдөө яг шижгэнсэн залуучууд байгаа шүү дээ. Тэгэнгүүт ер нь жоохон бас симхэ ч юм уу бас аз од бас таарсан тал байна гэж харж байна. Ханга авраг дээр бол. За өрлөхийн үед одоо 4-ийн давааны оноолтноос харахад бол Соронзон бол заантай Пүрэв сайхан заан таарсан байсан шүү дээ тий. Энэ жил одоо Пүрэв сайхан заан улсын хоёр наадам 6 давж харцаг зол үрдсэн. За тэгээ цагаан сарын барилдаанд 4-ийн даван Соронзон бол заантай оноолт таарж барилж ирсэн байна. За Пүрэв сайхан зааныг онцлуул. За Пүрэв сайхан заан бол ер нь тэгэл аймгийн арслан байхаас эхлээл тодорхойл ер нь улсын начин болчоод ер нь одоо хизээл харцаг заан болох уу гэж исэн үе шүү дээ тий. Тэгээд үнэхээр бэлтгэлээч өөрөө их сайн хийдэг. Ер нь заал танхимын барилдаанд ч одоо сайн барилддаг. Ер нь одоо яг Пүрэв сайхан заантай одоо тухайн үед начинтай ер нь таарсан бол бас л хэцүү өрсөлдөгчтэй таарлал гэдэг үед л одоо таарсан. Соронзон бол заан бол өөрөө ер нь нэлээд их сайхан зоримог шийдэмгий их одоо сайхан задгай барилддаг. Ер нь ямар ч одоо мехний хувилбар ирэх магадлалтай ийм тэгээ хоёулаа нэг нь бол тийм барилдаантай нөгөөх нь бол их одоо идэх гарч ирж байгаа хоёр барилдаан. Тэр одоо бас энэ 4-ийн давааны бас онцлог барилдаануудын нэг л дээ. Наранбаатарын хувьд одоо энэ жил анхны начин бас их мундаг өрөлдсөн байна шүү дээ тий. 3-ийн даваанд бүрэн төгс аваргыг. За 4-ийн даваанд бас тэр наадмын зуных наадмын дөрөвх Батсуур аваргыг бас. Тийм байна тий. Аяг өвдөг широдуулж ирсэн байна. Анхны начны талаар бас ярил. Сайн л начин л та. Одоо 12 оны хавар их сайн барилдаа дуул саймагт их шөөгтүүлдээд тэр жилийн бэлтгэлийг буугаар гарчаад ер нь энэ жил нэг батталчих бас сайн барилдах боломж байгаа юм шиг гэж хэлсэн. Тэгээд аз жаргал Арсландаа нэг мундаг үтсэн шүү дээ. Тэг сайн. Их үтсэндээ тэгээ унжсэн. Ер нь тэгээ одоо морилоо орцсон байх ч одоо морил ирдэг болсон ер нь өөхмөхөйг бол ер нь орхисон юм шиг байлээ. Тэгээ ер нь бас улсын начингаа ер нь баталчих хэмжээний бас сайн начин байсан. Тэгээд тэгээ одоо Батцуур авраг бүрэн төгс авраг хоёрыг ер нь цуулаа иждэг юм ч нэг олонгүй шүү. Тэгэл үгүй. Ялангуяа начингууд төр тамир эдэргээл ганц нэг хүн л яригдах байх. Том золтой улсууд ганц нэг байсан юм магадгүй. Ер нь анхны начныг ер нь давсан бүх ер нь яагаад тэр улсын наадманд гэж дэхөр өрөлдөд байсан юм бол. Одоо их сайн болохоор л тэр байх та. Тий. Тийм тохиолдол байдаг тий. Хууч ирээ байдаг шүү дээ. Хүн гэж бас байдаг юм шиг байна. Одоо тэгээд тэр хүн одоо гар сайтай гэж ярьдаг шүү дээ бүх өөрөөр хийж байна. Тийм л одоо хүн юм болов. Тий. За ингээд 5-ын давааныхаа барилдааныг ам авсан байдлыг үзье. Хэмээ авраг бомж өрцөх тунаад Мукатар арслан хангаа аврах тунаад харагчаагаар баасан дээр зааныг авч тавьсан. Содон дээр хүрээсээ хоёр тонжоо шүү. Тийм байна. Ингэсэн байна тий. Оюун бол цагаан сараар сонгонд дурддаг баха тий. Тийм байна. Цагаан сарын 5-ын даваа наадмын 5-ын даваанд тунсан юм биш тий. Содон дээр Пүрэв сайхан улсын баярын наадманд. За энэ одоо барилдаан бол бас галгарсан амар барилдаан болж ирсэн л санагдаж байна. За ингээд улсын гард аригчаа улсын зам баасан дэрч нарын барилдааныг үзье. Баруун ташаага өгөөл засаал сугадаад исэн байна. Яг тэр чангаруудаа буцаагаад татцсан байна шүү дээ тий. Одоогийн шавнраас нь тэгэл одоо мөнх чаргалын тэргээл одоо мундаг хийж штэ энэ мөхийг нь аригчаагаар эдийн мөхийг. Аранга аймгийн Булган сумын Ариад хан уулдүргийн цагдаагийн гэлц Макс Рупин бүх улсын гард аригчаа улсын зан баасан дөржөр тавдавлаа. За сугцсан барьцаас тэр хүнд нь мөчгөөд нэхэн гүцээсэн. За бас нэгэн одоо онцлог барилдаан байна.
За улсын арслан содном дөрж пүрэв сайхан нарын барилдааны тоноаны барилдааны бүгдээрээ үзье. За энд яг ингэж барьж сонгож байсан юм аа. Эндээс хөмөрчдөг үлээ дээ. За их сонирхолтой хаялцах барьсан асуултаа пүрэв сайхан начин бол өөрөө одоо хаялцах барьцаг. За үнэхээр одоо содном дөрж гарцсан бол одоо бас пүрэв сайхан начинтай бол барилдаа сурччихжээ. Нэрэн барилдаж юм уу? Халамар барилдан байсан тий. Шахтатад газар тавиад манардаг гэсэн тий. үг тий. Яг энэ хавар нь бас оноол таарч барилдаад. Пүрэв сайхан зан уг нь барьж сонгосон юм байна. Тэгээ 100 наадмаар харин пүрэв сайхан зан бас барьж сонгоо хийждэг ч тий. Барьц болоод авсан юм байсан юм байна л да содном дөржийн хувьд. Энэ хоёрын барилдааны талаар өөрөө чи хувьд ярил. Тэгээд ер нь тухайн үедээ л одоо ийд гарч ирсэн тийм хоёр сайхан одоо улсын салтангууд шүү дээ. Тэгээд ер нь бол хоёулаа шуудаг нас сайн. Аа. Дандаа л ер нь шуудаг төржөөл одоо содном дөрж бол шахаад атчих нөгөөх нь болонгууд шуудаг нас нэг зайлах ч юм уу тийм ихэнд л хэлэх одоо орцсон байсан үе л дээ. Аа. Тэгээд энэ дээр бол яалчгүй яг заалны барилдаандаа болонгууд содном дөрж нь л арай илүү багт. Аа. За ингээд үзэгч та бүхэндээ бас Монгол улсын гар дамбын аригчаа гардын яриаг хүргээж бид хүмүүс бас очиж сурвалжлага авч аригчаа гардын сэтгэлдлийг сонссон байгаа. За цагаан сарын барилдаан бол одоо тухайн бөхчүүд жилийнхээ өнгийг үздэг баг наадам гэж хэлдэг юм сайхан. Одоо үндэсний их том баяр цэнгэл зориулсан ийм том барилдаан байдаг учраас бөхчүүд их ачаал бүгдл гэж оролцдог. Дээрээс нь үзэгчид хүртэл их цагаан сарын барилдааныг жил өнжин хүлээдэг, ярьдаг ийм сайхан барилдаан байдаг. Тэгээ одоо цагаан сарын барилдаанд жилийнхээ өнгийг үздэг учраас тэр нь олон бөхчүүд цагаан сарын барилдаанд төрүүлсэн бөхчүүд тэр жилийнхээ улсын баяр наадам төрүүлсэн одоо шүгүрсэн бөхчүүд нь цол хэрэгмээ ахиулсан ийм барилдаан байдаг. Тэгээ би ч бас залуу багасаа эхэлж цагаан сарын барилдаанд тасралтгүй олон жил барилдсан. Дунд нь бас яг хэдэн барилдаанд бэрхлэгийн төлтэй тодорхой шалтгаанууд бас оролцож чадаагүй. Сүүлд одоо 2014 онд би цагаан сарын барилдаанд амжилттай сайхан барилдаж бас төрүүлсэндээ их баяртай байдаг. За ер нь даваа болгон нэлээд хариуцлагатай хүндэл барилдаанууд хийж ийсэн. Ер нь яг би тухайн үед бас нас жоохон үеийн дотор нэлээд хэлбийцсэн 38 9 хүртсэн. Нэлээд туршлагатай болцсон, бэлтгэлээж нэлээд базаацсан байсан. Миний өмнөх ирэмбтэй дүү авраг арслангууд доогуур даваа нэлээд унцгаасан. Тэгээ надад бас нэг жоохон зай боломж гараад. Тэгээ тэр жилийн ер нь бэлтгэл би нэг цагаан сарын барилдаанд нэг төрүүлээд үзчихсэн гэсэн бодол ер нь их хүчтэй байсан. Тэгээд тэр бодлоос сайхан биелүүлж төр төмнийхээ энэ баг наадам төрүүлсэндээ их баярлж явдаг. Тэгээ тухайд би одоо анарыг сайн танихгүй нэг сайхан бурх уу гараад залуу гараад ирсэн. Тэгээд тоохгүй одоо бас нэг санаад жараг байсан. Дахиж ирж намайг хөмрөөд цолтол аваа явчих. Тэгээд бас миний гуйны арт тэр гимтчихжээ. Тэгээд анар гэдэг залуу жудогийн залуу штэ гэдэг ингэж ярьж. Тэгээд дудлагууд анараас араас одоо сайхан улсын заан цал авцсан гэж явж байна. Тухайд бол Эренбээрээ гончигдом маань гард цолтой, Санжаадан бавраг заан цолтой, хангаа авраг аймаг арслан байсан. Тэгээд тухайд бол одоо хангааг баг ирэмтэйгээр авал авах хэрэгтэй. Тухайд хангаагийн од нь орчихсон. Бүхий одоо том бөхчүүд авдаггүй тийм уламжлал одоо юу гэдэг тийм тактик арга байдаг учраас хангаагаа үлдээгээд Санжаа аврагтаа үлдээсэн. Тэгээд гончигдом бай амлаад одоо ингээ сайхан барилдаан гаргасан. Яг гоо хангаа аврагч тэр жил олон сайхан авраг арслангуудыг давж одоо аймаг арслан цолтой үзүр төрүүлүүлдэг надтай барилцсан. Би харьцангуй бас хааш туршлагатай байсан учраас 90-ийн дараад жоохон тогтоогоод бас нэг гарч ирсэн омглон тэр сэтгэлийн жоохон дарж жагаад тэгээ барилдаж лавхан барьцсандаа хүрж байгаа тэгээд хийж гисэн тийм. Мэдээж одоо дээгүүр цолтой бөхчүүд доогуур даваанд нуухаар надад бас нэг ам авах сонголтууд нарай ариун болоод ирж ирсэн л та. Тэгээд бас нэг боломж гараад юмны тохиол бүрдэнэ гэж яддаг ш. Тэгээд сайх болох юм болоод аяндаа болсон доо. За тэгээд 2014 оны тэр сар шинийн барилдаанд бас баг наадам төрүүлээд бас олон түмэн итгэж найдаж ирсэн хүмүүсийнхээ итгэлийг биелүүлээд намайг бас нэг төрийн наадам цагаан сарын барилдаанд дээгүүр барилдчих байх гэдэг ингээд намайг харж хүлээж ирсэн хүмүүсийн итгэл сэтгэлийг биелүүлсэндээ бас их баяртай байсан. Тэгээд тэр жилээ бас мэдээж одоо цагаан сарын барилдаанд төрүүлсэн бүх чинь тэр жилийнхаа бас цагаан сараар айл болгонд л ороход бүх ярьсан, миний амжилтыг ярьсан
ийм сайхан байсан. Тэрэнд нь бас урамшиж ирсэн. Олон жил барилдаж бүхий тогоонд орж ингээд улсын цолтой бөхөлж явах та. Энэ наадам төрүүлсэндээ бол одоо туйлын их баяртай явдаг. За Монгол Улсын гэр дамбын аригчаагийн барилдааны талаарх сэтгэгдэл за төрүүлсэн барилдааныхаа түүхийг сонслоо. Тэгээд 14 оны одоо цагаан сарын барилдаанд аригчаа гардыг одоо төрүүлэхэд бол бас Монгол даяараа л одоо аригчаа гардыг одоо төрүүллээ гэж баярлаж багтаж байсан байх. За ингээд одоо 6-гийн давааны ам авсан байдлыг бүгдээрээ харъя. За Мөнх тавраг хангай аваргыг амлалаад авсан. Өмнөх таванд Мөнхбаатар Аслангус холоос давхар ачаад давсан байдаг тийм ээ. За тэгээ аригчаа гард Бямбаж явыг аваад амлаад за Гончиг дамбарт 3 бөхөөс Содном дөржийг амлаад Санжаадан Боён болдноор тэр жилийн одоо цагаан сарын барилдаанд тунмаж барилдаж байсан байна. За Гончиг гардын амны тухайд Наранбаатарын хувьд сонголтын хувьд тийм ээ. Яагаад энэ Содном дөржийг нь амлсан бай? За ер нь тэгээд Содномтойг сайн барилдаг гэсэн л та. Гончиг дамбар хэрэг сайн барилдаг гэсэн. Содномтой бол тэгээд Санжаа аваргыг сайн барилдана. Гончиг дам сайн барилдана. Энэ хоёр бол ер нь бас этгээд сайн тулж барилдаг. Барилдааны их айтайхан таарах шиг санагддаг гэсэн шүү. Энэ болж Содномтой ч бас тийм олон бүх хүснэг барилдад байхааргүй шүү дээ. Тэгээд энэ үеийн Содномч одоо маш хэцүү. Одоо сайн түрүү хүүхэн таавар тайлбарыг ороод ирчихсэн байсан. За ингээд одоо Монгол Улсын гард аригчаа улсын арзаг Бямбаж яв нарын барилдааныг үзье. За Сэнжигний ирсэн сонгогдлоо. За сугдж мөшгөөд мөхөнгөө зээлээ. Ер нь тэгээд энэ хоёр гарнаас нь гарах хүнч бас л ховрдоо харагчаа гэдэг дийд сайн байна. Улсын нач харагчаа гэж барилдаад олон дөрүүлэл бас нэг олон хүнд дундгүй хөөсөн шүү. Харагчаа гардаг. Гарч тавчаад шүү дээ. Тун сайн барилдаадсэн тий. Заал. Тэр нь олон дөрүүлсэн дээ. Сугад орохтой л одоо эд сайн тасаргаа хойд нь тулаал байдаг тийм начим ийсэн шүү дээ. Тэгэл сайн л байсан. Чуурчны дунгуулдахад татангуудаа тэр чигээр нь сугадаад ирсэн юм байна шүү дээ тий. Бямбаж харцгийг. За наам нөгөө Санжаадан Боён болд баяр мам томцсон барилдаж шүү дээ. Тийм байна. За одоо 6-гийн даваанд одоо тонож өрөлдсөн Санжаадан заан оюун болд харцгуудын барилдааныг үзүүлье. Энэ онд бас арай бас дээд төвшөнд очих болоогүй байсан байх тий. Санжаадан заан дээр очихсан. Гаруу итэд. 16 оны ерөнхийлөгчийн цомоор яг давсан яг тэр мэхээрээ давсан юм байна шүү дээ. Өмнө нь тэгж давж байсан юм байна тий. Энэ жил чинь Боён мөнгө чинь дунд үжил нөө юм бол тий. 4-ийн даваанд татаамортчихсэн шүү дээ тий. Тийм баг. Бэлтгэл сургалт бас нэг 13 15 онтойгоо зөвлөд арай нэг яхан сулхан дуу юм уу гэж бодож байсан шүү тий. За ингээд одоо 7-гийн даваанд бас ам авсан байдлыг хэдүүлээ үзье. Харагчаагаар Гончиг явчин тий. Тий. Санжаадан бавар хангаатай туунаад. Тэгээ энэ үед ч ер нь тэгээ Санжаадан баваргыг л түрүү хүүхэн тавар бүгд оролт өгсөн бохтоо тий. Тийм баг. Дараалал зөвлөл Санжаа аварга барилдууд ер нь тэгэл төрүүлнэ гэж боддог. Тодорхойл оруулах гэсэн үг шүү дээ. 13 оны яг энэ үйлрэлтэй бүр амар байсан шүү дээ тий. Намар нь бараг 5 6 барилдаанд дараа тий төрүүлээд ерөнхийлөгчийн цом тарийн 4-ийн даваанд бүрүү сайхан заан начин цолтой хийжсэн баг. Тийм байна тий. Тэгээд он гараад аригчаа гардын хоёр чинь шинэ үндсэн хуулийн барилдаанаар бас үзүр төрөнд үлдээд аригчаа гард төрүүлж ийсэн санагдаад байна. За тэгээд цагаан сарын барилдаанд энэ хоёр хоёлоос цагаан сарын барилдаанд шүвгийн дөрөвт шалгарч үлдэж байсан байна. За ингээд олонсын гард аригчаа Гончиг дам гардуудын барилдааныг үзье. Хин хинэн данжи өдөгний барилдаа болоод авлаа. Монгол улсын гард аригчаа Монгол улсын гард Гончиг дам нарын барилдаан. Энэ өмнөх таванд нь Гончиг дам гардын хувьд одоо Содном дөржтэй бас нэлээд дуйлан төрөлтэй хийсэн байдаг шүү дээ тий. Тэгээ та бүхэн санаж байгаа бол жоохон хөшөлт мөсөлж орчлоо тий. Нэг тийм барилдаан болоод бас нэлээд шуугаан болоод тэгэл Содном дөрж харстангийн ирэх тэр хасагдах тий. Тийм одоо бас үүсчихсэн. Тэгээд яг тэр барилдааны дараа 7-гийн даваанд галсын зүүнээ барьцаа болоод мордоод давж исэн санагдаад тий. Тэр. Ер нь бол одоо хаялцах хурцыг бараг л авцсан юм биш үү? Барилдааны явцтай болоод авсан гэсэн үг. За 7-гийн даваанд тонож өрөлдсөн Монгол улсын Манлай зан Санжаадан хангай нарын барилдааныг үзүүлье. 7-гийн даваанд улсын зан Санжаадан бот тунам барилдаж за хагалж барилдаа.
За хагаал чавирхт нөгөө тэр үгэнд мушгаад мэхэнгөө зэдэ. Санжаа Дамбузаан чи энэ жилээ Улсын баяр нааданд 7 дов заан золоон баталсан тий. Муутгаал ер нь доошоо дараал хавирчгаал хий хавираал мушигдсан баг тий. Одоо үнэхээр энэ жил бол одон орцсон байсан л да. Өмнөх таванд одоо Мөнхөд даваргыг Санжаа Дамбыг Мөнхбаатар Арслан гээд олон сайжуудыг өвдөглөөсэй. Ирээдүйн аврал одоо энд одоо мэндэлж ийн гэсэн үг шүү дээ тийм ээ. Энэ л одоо цоорч гарч ард түмний итгэлийг одоо хэвээр өөр дээрээ татсан баха. За ингээд одоо 2014 оны морь жилийн барилдааны үзүүр түрүүний барилдааны бүгд дээр үзье. За түрүүнд аригчаагаар бол одоо ярилцлагандаа хүргэсэн 90 дарж өөрийнхөө одоо барьцанд олж хүрж давсан гэсэн тийм ээ. Одоо ер нь хангайгийн хувьд энэ жил бол ерөөсөө удаагүй шүү дээ тий. Гараал ерөөсөө давчаад исэн. За баруун талд аялц хурцыг сонгосон. За барилдаа эхэлсэндээ. За мордоо дутуудсан баруун талд аялц хурцыг сонгоод зүүн талдаа мордоо дутуудсан. За эрэгтэй гардын хэвдүүл ер нь барьцуул хэвээрээ л байгаа. За сөрөө тарин мордсон. За аргагүй нэг бярдаа өвдгөр хачиж давлаа. Сонгоонд хүрсэн юм байна шүү дээ. Тийм байна. Өөрөө чи хувьд нь хангай аваргыг нь хэдэн оноос хойш ирнэ барилдаа. Энэ мөчөөс л ахвалаад үзсэн үү? Өмнө нь одоо аймгийн арслан байх нь харж ирсэн үү? Заалны ганц нэг барилдаанд харж тасла. Тэгээд энэ мөчөөс цагаан сарын барилдаанд ингээ гараад ирэхээр нь тэгэл илүү их дэмжсэн л дээ. Дэмжээд тий. Тэгээ өөрөө тухайн үедээ ч одоо өөрөх нь би хаана яг өгдөлнийх тийм сайхан байсан л да. Ер нь бол дээшээ явчих юм байна даа гэж их бодчихлаа. Дотор хашаад өргөждөг барилдаа юм байна шүү дээ. Нөгөө дотож сонгоон дээрээс. Одоо дөнгөж шинэ залуу одоо 24-т аймгийн арслан ингээл шууд цагаан сарын барилдаанд үзүүлнэ гэдэг ч юм бол ард түмний итгэлийг бол одоо маш их одоо олж авч байгаа юм л да тий. За ингээд бид өхөн 2014 оны модон морин жилийн цагаан сарын барилдааныг онцлон хүргэлээ. Нэвтрүүлгийн хамтрагчаар цагаан сар гайхамшигтай Coca-Cola хамтран ажиллаж байна. Хэсэг завсарлаад 2015 оны цагаан сарын барилдааны талаар иргэн уулзъя. – 2014 оны модон морин жилийн сарсны баяр зүрүүлсэн барилдааныг ирсэн бол үргэлжлүүлээд 2015 оны хонин жилийн сарсны баяр зүрүүлсэн Улас аймгийн алдар солтоо 256 бүхийн барилдаанд болж өнгөрсөн онцлог барилдаан болон түрүү бүхийн барилдааныг онцлон ярих болно. За ингээд одоо та бүгдээс бас уламжлал ёсороо одоо асуултаа асууя гэж бодож байна. Хөрлөбаатарх энэ 15 оны цагаан сарын барилдаанд ер нь өөрөө чи хувьд хэнийг ер нь дээгүүртс барилдаж ер нь таамаглаж байсан бай. За ер нь бол одоо бас нэг бүрэн төгс аваргыг бас сарсны баяр төрүүлчихээсэ ер нь бас төрүүлчих болоо гэж бас сардаг мэдээж одоо Санжаа Дамб аварга байна тий. Тэгээд одоо ер нь бүх зүйлийн бэлтгэл их сайхан байгаа одоо бас ганц нэг барилдаануудаар харж ирсэн тий. Тэгэхээр ер нь бол соднон дөрж арсланг бол одоо бас нэг дэшээ барилдчихаасай гэж одоо ингэж хардаг. Тэгээд мэдээж одоо том цолтой бөхчүүдийн хувьд бол бас цагаан сараар ерөнхийдөө бас нэг дийлж барилдаад байдаг. Тэгээд одоо өсгүйр заан бас их сайхан барилдаантай тий. Өсгүйр заан бол ер нь ерөнхийлөгчийн цом төрүүлсэн ер нь бас нэг одоо шуугуулаад эхлэх юм бол ер нь шуугуулцдаг ер нь бас нэг тийм сайхан барилдаантай шүү дээ. Тэгээд тий. За Батчрын хувьд. За Батцуур тухайн үед одоо яг өмнөх жил нь улсын баяр наадам төрүүлсэн байсан. Тэгээд шугын дөрөв төлдөөд одоо өсгөр заанд унсан. Тэгээ өсгөр Батцуур аваргын хувьд бол ийм юм бэл. За нөгөө 2006 7 оны үед 7 онд Бат Эрдэнэ аваргыг Дархан аврах цолтой хамгийн сүүлд барилдсан шүү дээ. Тэрнээс хойш 2015 онд яг энэ жил дээр болохоор өсгөр аварга Дархан аварга цолоо авцсан. Тэгээд яг 8 жилийн дараа одоо аварга цолтой хүн барилдсан. Тэгэнгүүт энэ жилийн 25 оны
цагаан сарын бас онцлог нь бас дахиад 8 жилийн дараа Дархан авраг Батцуур цагаан сараар барилдах юм онцлогтой юм байлаа. Өөрөө ч би нэг зүйл асууя. Тэр нь болохоор Батцуур авраг бол одоо олон жил ам авж штэ тийм ээ. Улсын баяр наадам. За өөрөө бол одоо сүүлийн олон жилийн наадамд яг дэрэгдээс нь энэ ам авалтыг ингээ харж байгаа том одоо авраг гарслангуудыг түрүүнд өөрөө ярьлаа сэрэг толгойтой бөхөө гэж. Ам авалтын тухай тэр нь Батцуур авраг ер нь бусдаас ер нь яаж ялгарч харагддаг вэ? Өөрөө чинь тухайд. За миний хувьд бол 17 оноос хойш ерөнхийдөө яг гарын даанарын хажууд ажилласан. Тэгэнгүүт Батцуур авраг дээр бол бөхчүүд юу юм бэ лээ? Одоо зөв ам авахын тулд баг цолтой бүх бөхчүүд мэддэг байгаа байхгүй. Тэгээд одоо ингээд ерөнхийдөө тэр бүх одоо идэвхтэй барилддаг ч юм уу, ерөнхийдөө нэг бэлтгэл хийдгүү ч юм уу. За ямар ч байсан маш сайн судалгаатай учраас яг ингээд өөрт нь ингээд нэг тохирох бүхийг бол маш хурдан хугацаанд болоо тэгээд ам авд юм байлаа. Тийм Батцуур аврагын үед. За сүүлийн үед бас өөр бүх гэвэл одоо энэ барилдаанд хамаагүй Батүлзий зааны үед бол бас их одоо сумын зааны хүртэл үзээ сууж байдаг. Тэгэхээр ингээ баг цолтой бүхчүүдэд таньдаг, ямар барилдаанд тийг мэддэг. Тэгээд ингээ ам авахаар бол ялчгүй бас давх магадaltaй үнэ авчаад байдаг харагддаг. Зөв. За тухайн үед одоо энэ бүхчүүд ингээ ам авж байна тийм ээ. Яг ингээд ойрхон ам авж байгаа хүнийг ингээ хажуугаас нь харахад уур амьсгалын хувьд тийм ээ. Өөрийн тухайн үеийн тийм сэтгэл зүйн тухайн үеийн байдал бүхчүүдээс одоо Батцуур авраг сэтгэл зүгээрээ ялгардаг гэл ингээл ярьдаг тий. Тэр өөр нь яг танд өөртөө яг яаж харагддаг вэ? Тэг шийдэм гидэл юм бэл. Ер нь зүгээр. Одоо энэ жил ихэл одоо Эрхэн баяр аврагыг улсын наадмаар амлаж байгаа шүү дээ. Тэгэхэд бол ингээ зүгээр дараа нь одоо энийг одоо энэ аврагыг авчвал хүмүүс юу гэх болмол гэхгүй яг амжилт гаргах хэрэгтэй. Одоо би төрүүлэхийн тулд ингээ хамгийн боломжтой хувилбараа бусдаас одоо ингээ санаа зовхгүйгээр ч юм уу шууд шийдэмгий сонгох юм л. Шууд би тэрийг аавна. Тий. За өөрөө чи үед одоо 15 оны цагаан сарын барилдаанаас хэнийг онцолж харж байв? За Санжаа дам аврагыг Эрхмээ авраг, Мөнхөт авраг эдгээр нь бас харчлаасан л та. Тэгээд аймгийн арслангуудаасаа буцаад нөө хангаа эдрийг бас оруулж ирэх л бас тий. Тэгээд хэн пүрүү даваг начин их сайн барилцсан л та тэр жил. Тэр жилийн цагаан сарын барилдаанаар. Тэгээ пүрүү даваг начингийн хувьд болонгууд нөгөө айгүй тийм их шаардтай шүү дээ. Айгүй бас хөдөлмөрч. Тэр нь их айгүй их надад их таалагддаг. Тэгээ өөрөө тэгж хөдөлмөрлж ээж л одоо зүзэрхтэй тийм сайхан арслан цолонд хүрсэн тий. Тэрүүгээрээч тэр юм уу тэр 19 оны цагаан сарын барилдаа нөгөө нэг юунд болсон шүү дээ. Гоён тухайд болсон тэр жилийн цагаан сарын барилдаа бас их гоё болсон шүү дээ. Тэгэхэд чин пүрүү даваг арслан үргэлжсэн тий. Усын хоёр аврахтай хоёр арслан үлдээд содом дөрж үзүүлээд пүрүү даваг төрүүлжсэн тий. Тэр мэтэл их сайхан байдаг та. За өөрөө чи үед ер нь хэнийг онцолж дэмжиж байв? 15 оны цагаан сарын барилдаа. За энэ онд бол би ер нь бол би цагаан сарын бүхийг дандаа их шүүгөөс нь үздэг гэж ярьж байсан шүү дээ. Дандаа гэр хайрлах хийж жагаад. Тэгээ энэ онд бол ер нь бол Санжаа дам аврагыг гараад ирэх. Бүр сайн санаад байна. Ер нь бол пүрүү даваг арслан Санжаа дам авраг хоёр тэр нь манай гэр талцаад жоохон боцсон маягийн юм. Тэгээ би автагаа Санжаа дам аврагыг дэмжижсэн, таамаглаж байсан юм. Тэр нь бол хүл мэх сайтай гэж би өөрөө зүгээр хардъя. Тийм. Тэр нь бол түрүү наадмаар заан цолоо баталсан тий. Тэгээ ерөнхийдөө Санжаа дам аврагыг таамаглаж байсан. Тэгэлгүй яах вэ? За Санжаа дам аврагын хувьд бол 3 өөр цолтой цагаан сарын барилдаанд төрүүлсэн юм бүх. За 2015 оны цагаан сарын барилдаанд бол Улсын аймгийн алдар цолтой 256 бүх олон жил ёсоор барилдсан. За тус барилдаанд бол авраг цолтой 3 бүх түүний дотор бол одоо түрүүнд Батчир хэллээ. 8 жилийн дараагаар дархан авраг цолтой бүх зодогсон байх юм. За мөн араас нь Мөнхөт авраг, Эрхэн баяр аврагууд. За ер нь бол Арслан 4, Улсын гарид 3, Улсын зам 6, Улсын арзаг 15, Улсын начин 37. За нийт улсын цолтой 68 бүх бүртгүүл барилдсан байна. За аймаг цэргийн цолтой 188 бүх бүртгүүлэн барилдсан байна. Энэ нэг сайн бэлэг Эрхмээ авраг хэрэг барилдсан тийм дээ. Эрхмээ аврагын явуулсан тэгсэн тий. Тийм тувaan орч гойтлоо. Сайн бэлэг ер нь яг энэ хилээ наан төрсөн хүмүүс би бас нилээ эйгүү өөхөх болов гэж бодод шүү дээ. Дэлгүр сайн бэлэг гэдэг одоо
Бас барилдаанд Саяхан нэг ирж улсын наадамд барилцсан тий. Тий. 22 оны 100 жилээр чинь тоо сайн барилцсан шүү дээ. Тий. Ер нь их гой төвхөөсөн шүү. Энэ жилийн цагаан сарын барилдааны өмнө нэг айгүйх ярьжсэн те яг тэр нийтийн Монгол Зонгол тэр үеэр те бах айгүйх ярилцаал энэ жил их сайн барилдандаа гээл ингээл ярьжсэн шүү. Тэрхүү аварга нэлээд төвдүүлээд онжсэн шүү. Тэрхүү аварга өөрөө ус нэгтэй шивэрлж чадаагүй тэр суграатай нэг олоодоо барьсан гоо тундаг зүйл юм байна л шатаад. Тий. За 2015 оны цагаан сарын барилдаанд бол Улас аймгийн алдарсалтай 956 бүх хөрөлдөхөд Монгол улсын зам цолтой 2 бүх шалгарч үлдэж Монгол улсын үнэн хүч зан Чимэгдэр эзэнгийн санжаалан бохируулж за Булган аймгийн бүрэг хангасан Мариад улсын зан мөнгө сайхны өсөх 2 зан үзүүлсэн байдаг. За шүүгийн 4-т бол наадмын төрөв хөхтэй улсын арслан Намсрайжвын Батсүр шалгарлагч үлдсэн. За мөн Аранга аймгийн Болгонцон Мариад улсын арслан Эренцэн бямбын бүрэг довг улсын өсгөдөр начин золтой шалгарч үлдэж байжээ. За одоо ингээд цагаан сарын барилдааны төрөвх Монгол улсын зан Чимэгдэр эзэнгийн санжаадамб нэгэн даванд аймгийн начин ундралтай онолт харж барилдсан барилдааныг хүргье. Санжаатан аварга энэ жил ер нь бол сайн байсан баха тий. Заалт ихэмд. Ер нь гой л байсан. Гой. Эргэж ирээд 14 15 тэгээд чи хойдон жил нуус төрүүлж байгаа юм чинь тийм ээ. Тэгтэн сайтай л байсан баг. За 90-аад улсын аварга санжаадамд одоогийн Баян-Хонгор аймгийн арслан Бямсүрэнтэй аймгийн харцаг золтой байхад таарч өрөлдөж байсан байна. За 3-ын даваанд бол одоогийн улсын начин Дасцэвгийн амар жаргалыг аймгийн арсан золтой байхад нь амлаж авч байсан юм байна. За 3-ын давааны ам авалтыг бүгдээр харъя. Хамцран одоо өөрийн чинь үеийн бүхчүүдийн ингээд ам авж байгаа улсын баяр наадмын лайв маяг ер нь их үздэг одоо сүүлийн жилүүдэд. Ер нь өөрт чинь сонирм содон байдаг ер нь яадаг. Дэвжээ цэгмээс ер нь ороод амуудыг харцдаг. За сүүлд бол одоо ерөнхийлөгчийн цом биш. Ер нь нийт хэмждэг Батмагнад дүү маань авсан энэ жил. За тэгээд яг тэр өдрийн барилдааныг болохоор би яг хөдөө замж явж исэн. Тэгээд дэвжээ цэгмээс дандаа амуудыг аваад тэр өдөр гэсэн ерөнхийдөө бол би багнаа яг төрүүлнэ гэдэгт бүр өнгөн орцсон байсан. Тэгээд ер нь бол Батмагна багш нь чөлөөтийн тасгалжуулагч эс мөхт болдог гэдэг багш байгаа шүү дээ. Та яаж гэсэн бүгд мэднэ тий. Тэр ах дээр ерөнхийдөө үеэл үе мэдээр өссөн. Тийм утгаараа би Батмагнаг аягүй сайн дэмждэг. Тэгээд энэ оны цагаан сарын барилдаанд ч гэсэн нэлээд чансаатай барилдах гэж харж байгаа шүү. За өсөх 2 аварга Хөвсгөл аймгийн арслан Батнэмийг амлалаад 3 даваа ихсэж байсан байна. Аригчаагаар Баасан дөржийг амлаж байсан байна. За арслангууд одоо улсын начингуудыг амлаад аймгийн арслангуудыг бүрэн төгс аварга амрыг амлаж байсан байх шүү. Тийм байна те. Тэр зунаа авсан анарын хувьд улсын наадамд тусах сайн барилдсан байдаг. Эрхэм аварга ажиллав. Тэг эрхэм аварга нэг давхар бохоод тавсан тий. За 15 оны цагаан сарын барилдаанд улсын Манлай зан Чимэгдэр эзэнгийн санжаадамб аймгийн арслан амар жаргал нарын барилдааныг бүгдээрээ үзье. Улсын зан санжаадамб аймгийн арслан амар жаргал нар шууд нэмэрсээс зайлтад ард нараа мэхэн гүйцэл Аранга аймгийн хашаад самын хариат алдар спортын ажнаг группийн бүх улсын зан санжаадамб аймгийн арслан амар жаргалаар 3 давлаа. Ер нь ч бас их л илүү яртай байж шүү. Ганц дарахлаад хүн өсрөөд явчихж шүү. Ер нь амар байсан баха энэ жил. Тэгээ энэ 15 оны наадамд ч гэсэн дахиад улсын наадамдаас 7% зан золоон баталсан шүү дээ тий. Ер нь хамгийн гой жилүүд нь за нэг 2011-ээс 19 оны хооронд л ер нь жил болгол улсын наадам төрүүлэл гэж барилдсан юм бол гэж харсан байвал. Тэгэлгүй яг. Тэгээд санжаадамб аваргын хувьд одоо яг 1963 оноос хойш одоо сар жирийн барилдаанд 63 удаа болсон байна. Тэрэнд 3 удаа төрүүлсэн. Тэгэнгүүт одоогор яг бүх цаг үеийн жагсаалтанд бол яг 6 дугаар байрт байгаа юм бэл. Тэгэлгүй. За одоо тэгээд энэ бүх цаг үеийн түүхэнд гэдгээс ингээд онцолж харахад бол өөрөө чи хувьд одоо энэ цагаан сарын барилдаанд яг энэ бүх бүр өндөр амжилт үзүүлэх байх гэсэн одоо эхний 10 байр дотроос хэнийг онцолж хэлэх үү? За тэрвэл одоогоор яг одоо 80-аад оноос хойш тэгээ ерөнхийдөө одоо барилдаж байгаа бүхчүүдээс бол Батөлцийн зан 2 төрүүлсэн. Одоо 10 дугаар байранд байгаа байхгүй. Тэгэлгүй. Тэгэнгүүт тэр ямар хүмүүсийн дунд байна вэ гэхээр
ингээд дан аваргуудын донд 13 хүртэл 13 дээр хангаа аварга байгаа байхгүй. Тэгэхээр 10-т ганцаархан авалсын зам бус нь бүгдээрээ аварга дархан аварга хүмүүс. Тэгэхээр бол Батөлзүү зааны хувьд бол ер нь энэ одоо цагаан сарын барилдаанд гаргасан амжилтын харахтууд ер нь улсын аварга болох боломжтой байна гэж төрүүлнэ гэж ер нь харж байгаа юм байна шүү дээ, тийм ээ. За 3-ын давны бас нэг одоо онцлог барилдаан гэвэл Пөрөв давг начин Батөлзий зааны. За тухайн үед одоо Батөлзий заан бол одоо аймгийн арслан цултай барилдаж байсан, амлалж авч барилдаж байсан юм байна. Энэ барилдааны хэдүүлээ үзье. Синжигний өснө барилдаа болоод усан барилдаа эхэлсэн. За Синжигний барилдаас зайлж татаад мэхэнгүй зээлээ. Батөлзий заан чинь 14 онд аймгийн арслан болсон шүү дээ, тий? Тэр жил Орхон аймгийн баяр нааданд төрүүлсэн байдаг. Ховд аймгийн наадандаа үзүүрлээд тэгээд Орхон аймгийн баяр нааданд төрүүлээд аймгийн харцгаас биш юм. Аймгийн харцаг 14 оныхоо намар сайн байдаг байсан байл. аймаг сэрэг төрүүлж ирсэн шүү. Тий, Мөнгөнбаатар. Тий. За Дунгуйлд татсан байна. Татсан байна. Пөрөв давг начин бол энэ жил бол их гой сайн байсан. 14 оны цагаан сарын барилдаанд ер нь өнгөтэйч байсан. За наадамд ч одоо начин зулаан баталсан байсан. Онцгой сайн байсан баг. За Хөрлөбаатарын хувьд энэ 3-ын давны доогуур одоо ам авсан байдлыг харуул те тайлбарлагч одоо хүний хувьд дөвгөн жилхэд энэ дотроос ер нь онцлог ам өөрөө чи хувьд нь айл ам байсан бай. За тэгээд амар зяа начин жаргал хоёр арсланга амлсан барилдаан бол бас. Энэ наралтай жаргал хоёрын үед одоо бас их сайн барилдаж байсан. Амар зяа начин ч юм уу ер нь бас заалдан комын барилдаанд ер нь их сайн барилддаг. Ер нь одоо бас хүмүүс бол одоо амар зяа начин бол ер нь нэг начин биш ер нь харцаг заан золон дүрчнэ л гэж одоо бас харж исэн хүмүүс биш үү тэгээд. Тийм бүх одоо Мөнгөнбаатар аслан урд өдөр нь цагаан сарын барилдаанд төрүүлсэн баг тий 15 оны аймаг зэрэгт. Маргааш нь тэгээд битгэн өдрөөс харж ивүү. Уус л одоо хараа штэ. Ер нь бол одоо биш одоо нутгийн бөхчүүдтэйгээс их ойрхон харна. Тий тэгээд Мөнгөнбаатар ч бас олон жил барилдсан. Ер нь тэгээд цагаан сарын барилдаанд одоо төрүүлэх сайхан юм бэлээ гэдгийг одоо өөрөөс ярьсан байлаа штэ. Ер нь цагаан сарын барилдаанд төрүүлсэн бүхэл да маргааш нь л одоо нөгөө золголт хийгээл монголчууд чинь бүхэл одоо ах トゥ найз нөхдөөрөө ордог. Тэгэхээр одоо бас их сайхан юм шиг байгаа. Одоо хэрүүлээстэй нөгөө үгээр хэлхий аргагүй сайхан байсан гэж Мөнгөнбаатар харцгаа ярьсан. Тэгэхээр 3-ын давны барилдаан их чухал барилдаансан. 3-ын давны тэр одоо төгсгөлийн аймгийн арслангуудыг харахад бүгд 15, 16 онд ер нь цол авсан байх шүү тий. Жимэдтэр 66 онд, Батөлзий 66 онд, Мөнгөнбаатар 18 онд заараа жоохон хойж. Тэгээ жаргал 2 16 онд, Пөрөв гард 20 онд. За Пөрөв гард ер нь хамгийн сүүлд цол авсан юм уу да эдгээр дотроосоо те. Гэхдээ яг насны хувьд бол арай жоохон залуу байсан баг те. Жимэдтэй ах энтрээс бол тий. За тэгээд Бадрахын ганцэр өчөөд 16 онд, Баатар цол 16 онд ингээл бүгд л одоо ер нь 2 дугаар дүүз дээр начин харцгуудын амд очсон бүгчүүд бүгд л 16 онд 1024-өр ихвчлэн цол авсан юм шиг байна шүү дээ те. Одгөрлийн үед 15 онд, Даш 15 онд, Чагнаадэржийн ганцэрэг 15 онд тэгэл доотлын 3 арслан бол гуруула тэр жил их онцгой сайн байсан юм шиг байна шүү дээ тий. Одгөрл харцаг Чагнаа хоёр чинь улсын байр наадын 6 дээр томчлоо. Тэр 100. Зааланд нээлтэн дээр аймаг зэрэг дээр бас үлдээд Одгөрл харцаг давж ирсэн шүү дээ. Тэгэхээр тэр жилээ л ер нь их онцгой сайн байсан байна. За ингээ бүгдээрээ 4-ийн давны оноолтыг харъя. За тэгээд Мөнхөд таврахтай Чагнаадэржийн ганцэрэг Алтан хуйг начин 15 онд ч бас начин цол хүрдсэн шүү дээ. Мөнгөнбаатар 18 онд. За тэгээд доошоо яваад одоо урд жилийн шин начин лаачир начин одоо Батсуур арслантай оноолт харсан. Гончиг дамгард амар зайнаар оноолт харж энэ хоёрын барилдаан ч бас цагаан сарын барилдаанд бас нэлээ шууган тавьжсэн санагдаад байт юм аа. Сүрэд харцаг. Содон дээр чирсэн хоёр бол одоо бас олон таарсан тий. Энэ хоёр ч бас яг 4-ийн нуурaan тий. 100 Сенат марч тагтаарсан. 100 утгаад тавьчихдаг цагаан сар. Мөх цаан Пөрөв давгтай бас тэр жилийн наадмын 5-ын даван таарч өрөлдөөд бас одоо давж байсан тийм ээ. За Санжаатан бовроо бас ганхүн очинтэй дарж байсан биз дээ тий. Бас сон дүүхийн тий. Ганхүн очин бол цагаан сараар энэ үед бол их л сайн. Ганхүн очин чи ер нь цагаан сарын барилдаанд 4-ийн даван таарч Санжаа авраг даваад 15 онд чинь 3 дээр оюун бол авсан байдаг лөө. Авш жаргал сайхан гартай 4-ийн даванд оноолт харсан байдаг хгүй юу? Урд жил нь 15 онд 3-ын даванд оюун болд амлж аваад улсын нааданд төрүүлсэн. Тэгэхээр ерөөсө 3 ойрхон одоо том барилдаанд барилдахад л давсан бөхчүүд нь дот одоо төр үзүрдэл хүссэн байх нь шүү дээ тий. За тэгээд одоо 4-ийн давааны улсын манлай зан Чимэд Эргзэнгийн Санжаадан улсын начин ганхүү нарын барилдааныг үзүүлье.
Санжаа авраг одоо энэ жил бол бас онцгой байсан учраас бол барьцыг бол үнэхээр гоё олж авч ард нь гарсан баха. Мөн дөрвийн давааны бас онцлог барилдаан гэвэл Батмөнх Пүрв давг нарын барилдааныг үзүүлье. За Пүрв давгийн хувьд их л барьтай байгаа дан шуудагны барьснаас татаад зүүн талдаа хутгаад мхэн гүцээсэн 15 онд одоо улсын наадамд донгуйлд татуулаад өмдөг шороодсон байдаг тий. Дараа нь одоо Батмөнх цаан чинь Өсгөр аврагын дархан авраг цолны хүндэтгэлийн барилдаанд бас очиж аваад даагаа нэхэд Батмөнх цаанд авсан байдаг. Намар нь бас одоо нээлтийн барилдаанд бас Батмөнх цаан Пүрв давг хоёр таарч барилдаад авсан. За тэгээд одоо цагаан сарын барилдааны 4-ийн даваан таараа шахад татаад бараа утгацсан байдаг шүү. Энэ жил энэ хутгахад л юм за энэ хүн ер нь энэ жил ер нь амар дэше явах юм байна даа л гэж өөртөө харж ирсэн шүү дээ. За тэр жил бас Гончиг домгорд амар зайн ачингуудын барилдаан бас сонирхол татах баг. Дагуулж хөмөрөх мэхийг мөн даацтай идэг. За хавирлаа. За хавираад одоо өөрөө тэнцвэр алдаа тэгээ суучих юм да. Гончиг домгорд чинь ер нь урд жилийн цагаан сарын барилдаанд өвгийн дөрөв төлөвлөсөн байсан тийм ээ. За энэ жил бас л одоо завхан нутгийнхаа одоо Гончиг домгордыгаа бас харж дэшээ барилдах хаа гэж таамаглаж байсан. Тэгээ дөрвийн даваанд амар зайн ачинтай барилдаа хийж өвдөг шороодсон байдаг. Тий яг ингээд түрүү хөөжөгтөн зөрүүлээд л мордсон байдаг билүү дээ. Өөр дээр авчт юм аа. Тийм байна тий. Пэний хөдлөрөө сайн мэдчихэж шүү. Яг харж байсан уу? Харамсаж байсан уу тэр жил? Тэгэлгүй яах вэ? Ер нь барилдаан болгон дээр л Гончиг дом барилж ивэл төрүүлчихээсэй гэж боддог тийм. Одоо фэн. Тэгээ энэ нэг нөгөө ард мордоогоо хийчихвэл яадаг байсан бол зүгээр би нэг тэгж харж ирсэн. Тэгээ нэг сугдаж барьж цаа аваад зүү мордоогоо хийчихсэн. Тийм мордоогоо хийчихсэн. Амар зэ баган болчихсон хэвчээ. За ингээд 5-ын давааны ам авсан байдлыг бүгдээрээ үзүүлье. За Өсгөр авраг амар зайн очин амлж авсан Мөнхөт авраг инх хотыг за Эрхэнбаяр авраг сугар жаргалыг Мөнхбаатар аслан Өсгөр зааныг Өсгөр заан чи энэ өдрөөс та нэг одон орсон байсан шүү дээ тий. Тэстэ шуугуулаад байсан уу? Шуугуулсан. Өөрөө чи Өсгөр зааны барилдааны үзээд ирнэ. Нилээ огч юу? Үзээд ирнэ бас огшон штэ. Тэгээд нөгөө хүмүүс шуугаад ирэхээр шуулан хөөрөөж тэгээд бүр ингээл савсганаалт. Дэвэмэн тэр их сайхан штэ. За наадмын төрөв үзүр одоо Батсуур Арслан жаргал сайхан гардыг авсан тий. Энэ ер нь их сонио ам байсан бах. Тэгтээ нөгөө өнцгөөс харахад тэгээ бүрэн төгс Пүрв сайхан Санжаадан бүсгрээдвэ оюун бол Пүрв давг гэхлээр бас л хэцүү ам байна тий. 7 бөхөөс ам авсан байж тий Батсуур Арслан гэвд. За авраг Мөнхбат одоо инх хотод чинь өвдөг шороодсон. Эрхэнбаяр авраг чинь одоо шодож жаад барилдаа удаашраад ингэсэн бах. Мөнхбаатар Арслан тий. Өсгөр заануудын барилдаан гэдэг. За ерөөхдөө бол энэ жилийн барилдаан бол бас онцлогтой сайхан барилдаан болж исэн. За ингээд 5-ын даваанд 3 бөхөөс Санжаадан Бүсгрээдвэн амлаад оюун бол Пүрв давгнаар барилдсан байдаг. За тэгээд одоо 5-ын даваанд Монгол улсын заан Санжаадан улсын ард зам Өсгрээдвэн нарын барилдааныг үзүүлье. Тодорхой барьсан төрөөгүй. За улсын заан Санжаадан барилдаан шуудагны барьснаас төрч өгөөд давсан байна. Содмог хээ Санжаад унсан биш үү? Тийм байна. Өрөөнд дээрээ дайруулаад. Дайрч. Баруун хавьр чинь нэг байхгүй хто өшөглөл алдсан юм байна тий. Тийм. За одоо 5-ын давааны онцлог барилдаан гэвэл улсын авраг Мөнхбат улсын начин инх хот нарын барилдааныг үзүүлье. Шуудагдсан барьцын дараа дэлгэв. За хавирлаа нэгэн гүйцэлээ. Булган аймгийн Могод сумын харьяат Булган хангаа хүчтэн бүхийн дэвжээнийх Монгол улсын начин инх хот улсын авраг Мөнхбатаар тавдавлаа. За инх хот начин ингээ хавирчдаг. Улсын наадмаар бол цагаан сарын барилдаанд олон шүгэрсөө инх хот начингийн хувьд бол энэ өстой гоё хавиртай шүү. Нэг жилийн ачингууд 2009 оны ачингууд. За одоо 5-ын даваан дээр тонож барилдсан оюун бол Пүрв давг ачингуудын барилдааныг үзье. Улсын өсгөдөр начин Пүрв давг улсын харьцаг оюун болдоор тавдавлаа. Хаялцаг барьснаас хөмрөөд мэхэн гүцээсэг барьц сонгоонд хүрсэн юм байна шүү бүр. Энэ хоёр чинь нэг захлаад бас нэг жоохон маргаантай болдог юм тий. Маргаантай барилдаан бол. 4 дээр Батмөнхийг 5 дээр оюун болдыг өргөж гаргаж ирээд хөмрөөд урдаараа өнтрөөд энэ цагаан сараар үнэхээр онцгой байсан байна. Пүрв давг арслантай бол Баасанхөө харцагтай барилдахад барилдаанд таардаг байсан юм бол гэж. Ер нь л яг өгөө аваатай л байгаа. Тийм бах тий. Сүүлийн үед ч. Ер нь одоо хоорондын харьцааг харж ирсэн үү? За яг санахгүй байна. Ер нь бол өгөө аваатай баг Баасанхөө харцаг арай илүү давсан ч байж магадгүй шүү. Ер нь тий. За ингээд одоо 6-гийн давааны
ам авсан байдлыг үзүүлье. За өсгөр авраг санжаа дамзааныг. За өсгөр аврагын хувьд бол 5-ын даваанд Амар зээн начингаар давсан тийм ээ. Тэр жил одоо дархан авраг цол үрдээ цагаан сарын барилдаанд шүүгэрсэн. Тэгээд Батсуур авраг сугарж яргалыг хаяад за бүрэн төгс авраг өсгөр зааныг амлаад за ингээ инх хот хөрөв давгнаар тунаж өрөлдөж байсан юм байна. За 14 оны одоо 6-гийн даваанд бол пөрөв давг инх хотноор одоо тунаж өрөлдсөн. Энэ барилдааны талаар наран бадрах хэрвэл Инкот начиж тэгээ энэ үдэр нь бараг л улсын байр надад түрүү бүхэнд тавартал ороод байгаа шиг л байсан шүү дээ тийм ээ. Түүнээс л хүлээгээл одоо ингээл 6-5 7 тэгээ харамсалтай 6-гийн наванд л унчаад байдаг. Бүрэн төгсдөж унаал өсгөр найздаач унаад л тэлэр нь болж өгөөгөө 4 ч олон давсан шүү тийм ээ. олон давсан тий. Тэгээ заршны барилдаанд 8 дүлдээд бүрүү давд унж байгаа юм байна. Бүрүү давд тэр жил бас гойдолтой. Ер нь 14, 15, 16 оны бүрүү давд бол бас их хэцүү ирэх байсан. За цагаан сарын барилдааны түрүүг санжаа дам авраг дархан авраг өсгөр нарын барилдааныг үзүүлье. За Синжигдсэний барьсан сонгодлоо мэхэн гүйцэл Аранга аймгийн хашаад сумын ариат Зэвсэг төчний алдар спортын ороо ажнегэр працимбх улсын зан санжаатан улсын дархан авраг өсгөрөөр 6 давж одоо 2010 онд тий цагаан сарын барилдаанд үзүүр төрөний барилдаанд бас таарч өрөлдөж ирсэн. За тэгээд энэ жил өсгөр авраг бас нутгийн зааны гамс цагаан сарын барилдаанд нэг даваа бас сайхан гараамаар гаргаж өгч. За тэгээд цагаан сарын барилдаанд дөрүүлэх цамаа засч байсан байна. Санжаа домцааны хувьд Өсгөө аврагч цагаан сараар 97 даваатай. Дахиж нэг гараа 3 давал 100 болох нь тэгэл яригадаад ирсэн шүү. Тэгээд дандаа нэг дархаа аврагууд өмнө байсан шүү. Бас нэг дээгүр үзүүлсэн баха өсгөө аврагууд 97 даваа гэдэг чинь цагаан сараас. тэглэг байх уу. За одоо 7-гийн давааны ам авалтыг үзье. За Батсуур авраг өсгөр зааныг амлж авсан. Тэгээд санжаа дам пөрөв давгнаар аргагүй л одоо 3 хэцүү сонголтоос өсгөр зааны од нь орцсон санжаа дам пөрөв давгын нарын одоо бэлтгэл их сайн байсан. Ийм л одоо 3 сонголтоос авсан байж тээ тий. Энэ талаар одоо хүлээхээ үед ярил. Тэгэл яг л одоо энэ чинь хоёлаа төрийн наадам төрүүлэх бүхэн танд явж байгаа санжаатан авраг бүрэг давгарслаа хоёр тий. Тэгэл ер нь бол энэ хоёрыг одоо тунааж өсгөр зааныг аваад яг мэдээж өсгөр зааны хувьд бол ер нь хэнийг шаях магадлалтай тий. Энд ч унах магадлалтай бас одоо тийм шийдэмгээ ер нь одоо тийм бас их гоё барилдаантай шүү дээ. Ер нь одоо яг л одоо бөхчүүд дотор бас өсгөр зааны барилдааныг үзэх хүсдэг хүмүүс бол маш олон байдаг. Тэгээд Батсуур авраг бол бас тэгээ нэг ер нь одоо түрүү манай Батчир хэлжсэн ам авахтаа бас бодож ер нь одоо хэнийг авч давбал ер нь дэшегээ өөрийнхөө давааг ахиулах боломжтой гэдэг одоо үднэс л харж өсгөр зааныг авч барьсан тийм. Шүгэн дөрвөн бүхийг одоо өөрөө үздэг гэсэн чинь тийм ээ. За тэр дөрвөн бүхийн барилдааныг ер нь одоо яг төвлөрч үзчихсэн үү? Одоогоос нь 10 жилийн өмнө 15 оны цагаан сарын барилдааныг. Яг энэ 15-ыг бол төвлөрж үзчихсэн харин тэгээд бүрүү давг арслан санжаа дам аврах хоёр дээр бооцоо тавиад үзчихсэн сайн санаад байгаа байхгүй. Цэцгийн хоёр хоорондоо тунаад үлдсэн. Өөрөө чи үед энэ талаар одоо шүгэн дөрвийн барилдааныг ярил. Үүндээ угаасаа юу л та Батсуурын хувьд бол би бол пүрэв давхтай Батсуур хоёрын барилдааны талаар яхад бол пүрэв давг нь арай илүү байдаг. Тэгээ нэг таардаг бах. Тэгээд санжааг бол амлахгүй тодорхой. Тэгэхээр ч өсөх хоёр заана гэл сонголт таарах байх л гэж. За ингээд одоо шүгэн дөрөвт улсын аврах санжаа дам улсын начин пүрэв давг нарын барилдааныг үзүүлье. За үндсэндээ одоо энэ барьц задарсан тохиолдолд нь хаялцах барьцнаас барилдаа шийдвэрлэгдэх байхаа. За шоутгны барьцнаас төрөдөг тавирлаа дутуудсан. За дөрөв хөлөөсөн мэхэн гүйцэлээ. Батсуур аврагын хувьд яг шүгэн дөрөвт чинь зун нь энэ хоёр бүхтэй хоёулантай таарч барилдсан байсан юм шүү дээ тий. Санжаа дам тий. 6 давнартай тий. 6-8 даванд цороо барилдаж байсан байна тий. Өсгөр заантай. Дунд нь аргач байгаа гэдэг. Тий. Арангаан 3 бүхийг цугуулж байсан шүү дээ. Зөв авраг хагасан болох тоо. За тэгээд одоо өсгөр зааныг л амлж авсан да. За тэгээд одоо тунсан хоёрын барилдаа
зүүн золгосон л байсан юм байна. Аль аль нь хавирч үзээд тэгээд салах гингүүт нь урдуураа таллаад татцсан юм байна л да. Энэ үед тэгээд одоо Санжаа Дамбыг давхад ирнэ их баярлж юу боцоод явсан үед. Баярлжсэн бүгдээр. Боцоо авчлаа гэд. Ерэн цагаан сарын одоо яг энэ шүгэн дөрвөн үеэр чинь яг л айлууд ер нь битүүлж идэг бах тийм ээ. Яг л битүүрж ахтал тийм. Их шүүг. Их шүгэн дөрвөн юм л даа. Тэгэл үзүр дөрвөг хүлээж идэг шүү дээ тийм. За ингээд л одоо оюун болдыг давсан байна. За тэгэл олон сайжуудыг давсан байна бүрэг давгийн хувьд. Батмөх цааныг давсан байна. За тэгээд инх хотночныг давж цагаан сарын барилдаанд бол нэг төрүүлж нэг удаа шүгэн төрүүлсэн. Сүүлд нь одоо 2019 оны цагаан сарын барилдаанд төрүүлсэн. За Санжаа Дамб аваргын хувьд бол анх удаага цаан цолтой шүгэн үзүр төрөнд үлдчихэж байгаа шүү дээ тийм ээ. Цагаан сарын барилдаанд тий. За 10 одоо 2 оны цагаан сар 13 оны цагаан сарын барилдаанд Даваабаатар Батмөхөд одоо дахин өгчихсэн байсан. За тэгээд одоо 15 оны цагаан сарын барилдаанд бас онцгой сайхан барилдаж дээшээ гарч ирсэн байна. Бацуур аврагч юм бол шахад адлаж байгаад мордуулж тийм мордуулчихлээ тий. Тэгвэл үзэгчийн шугаал бас Сүхбаер цаан чинь симбэлзэж өгөөгөөл. Сүхбаер цаан чинь одоо үзэгчдийн уухаагаар өөрийгөө бас сайхан ирлэж өрөлддөг тий. Тэргээрээ бас урам орч өрөлдөг. За сүүлийн үед хараад байгаа Зоригт Баатар бас үзэгчдийн бас уухаагаар сайхан бас барилдаж ир ордог л одоо тийм болов гэж харддаг шүү дээ. За ингээд тэгэл одоо 15 оны цагаан сарын барилдааны үзүүр төрөний бүх гарч ирсэн. Сүхбаер цаан бол тэр гарч байгаа орж байгаа давжгаа тий. Сайхан цог золбоотой ийм сайхан заанда. 12 оны наадмын сурвалгаараас зүг хөндлөж илөө. Тий. Төгсгөрөнд Сүхбаер цаан давж исэн тий. Санжаа Дамб цаан цагаан сарын барилдаанд 3 өөр цолтой төрүүлсэн. Ер нь бүх цагийн ер нь хэдэд байд юм бэ? 6-аад. 6-аад уу? Тий Санжаа Дамб цааны хувьд. Урд нь одоо Батэрдэн авраг 13, Баян мөнх авраг 8, Мөнхбат авраг. Тэгээд Цэрэнтөгт авраг 3, Сүхбаер авраг 3. Тэгэл Санжаа авраг үзүүрг болохоор 3. Үзүүрг болохоор тэгж байгаа. За ингээд цагаан сарын барилдааны үзүүр төрөний барилдааны бүгдээрээ үзье. За баруун талаар дөрвөлжин золгоо тэнгэнэн давхар шуудаг нэмэрстэй болоод авсан. За давхар шуудаг нэмэрстэй хэвээрээ л байгаа. За Санжаа Дамб цааныг шуудаг нэмэрснээс багтаад өдөөс нь алхаад байгаа. Сүхбаер цааны хувьд нь хойшоо хурсан байдалтай. За. Ер нь бол одоо их л хүлээж хараад за Сүхбаер цаан баруун талдаа давуу болсон. За давуулахт нь бол суганд нь сэжиж хадаад мэхэнгөөцөө. Сүхбаер цаан ер нь хамаагүй хөөгөл ер нь хариулт мэх одоо контр мэх сайтай тийм ээ. Энэ дээр бол хүлээгээд байсан баг. Тэгээ давуулаад яг тэрэн дээр нэг суганд нь шижээл авирцсан билүү. Тэр чигт нь голлоо дайрцсан. За тэгээ суганд нь шижээ хутгахт нь тэгээ хий хутгуулаад тэр чигт нь дайрцсан. Ингээд Акхо даваа жаргал аврах. Цагаан сарын барилдааны ирж үзсэн. Энэ цагаан сарын өмнө Хөдөлмөрийн Баатар Хөдөлмөрийн Баатар авсан байсан баг тий. Цагаан сарын барилдааны ирж. Энэ хоёр ч бас их ойр дотно байдаг шүү дээ. Санжаа Дамб найзууд юм шиг байна тий. За ингээд одоо Монгол улсын манлай зан энэ жил одоо саруу сайжрах чимгийг хүрдсэн Санжаа Дамб цаан цагаан сарын барилдаанд 2 дахь удаага төрүүлсэн байна. За цагаан сарын барилдаанд бол 1963 оноос хойш эхлэлтэй цагаан сарын барилдаанд нийт бол одоо аймагуудын тоогоор авч үзвэл Даранбаатарын үед энэ судалгаан дээр харахад аймагуд ер нь хэд хэдэн төгрөг хүртсэн байдаг вэ? Ер нь тэгээд аймагуудын үзүүлэлт бол альч барилдааны төвөнд л чухал байдаг л да. Улсын байр наадмууд Арангаа ус 2 ойролцоод ч юм уу гэл зүгээр сумын цолтны барилдааны хүртэл ангилахад Арангаа ус 2 бас л гараад ирж байдаг. Харин саршны барилдаан бол өөр гэдэг юм тийм ээ. Хинтээ аймаг 13 дөрөвтэй гэж Хинтээ аймаг Дархаа ураг Батэрдэн ганцаар 13 дөрөв аваад холтоо сархаа. Тэрний 11-ийн завсар өгөөх шүү бүр тийм ээ. 1988-аас 98 он хүртэл 11 жил завсар өгөөгөө тэгээд 99 онд алгасаад 2000 он дөрвөлээ. Сүхбаат авраг дунд нь 2 орчиж байгаа. Тэгээд 2006 он дахиад дөрвөлээ 13 дөрөв болсон. За Төв аймаг бол одоо алдарт 3 авраг нь нийлээд 10 дөрөв очиж байгаа. Мөнхбат авраг, Адбаатар авраг, Сүхбаат авраг гэдэг удаад нь бичигдээд. За Ус аймаг бол
3 жижигдээд бас л алдарт аваргууд Баян мөнх аварга, Улжны аварга, Мөнхөд аварга гэдээ явна. Ганбатарслан гэдэг юм бол дөрөвтэй. За Өрөнгөө аймаг, Харангаа аймаг, Өрөнгөө аймаг хоёр бол дараа нь бичигдээд Харангаа аймаг мэдээж бас Санжаатан аварга, бас хоёр аварга, Аргачаа гард мөнх жаргал гэж явна. Монгол бүх нэвтрүүлгийн 2 дахь дугаар үзэгчид та бүхэндээ хүргэлээ. За бид бүхэн энэ удаагийн дугаарт 2013-аас 2015 оны цагаан сарын барилдааны онцлог болоод төрийн бүхийн барилдааны талаар дэлгэрэнгүй ярилцлаа. Ингээд бидэнтэй цуг өнөөдөр 2 дахь дугаарыг урилгыг минь хүлээн авч ирж оролцсон зочдоо бүгдэнд нь баярлалаа. Нэвтрүүлгийн хамтрагчаар хамтдаа төрүүлж болох нь Unitel хамтран ажиллаа. Монгол бүх нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Та бүхэн модон могоо жилдээ илгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин амгалан сар шиндээ сайхан шинлээрэ.